За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ мөчийн мэндийг хүргэе. За Дандагма подкастын цоо шин дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. За тэгээ өнөөдрийн дугаар бол маш сонирхолтой байна гэдэгт итгэлтэй байна. За учир нь энэ маш классик сэдв. За мөнгөний тухай болормоо коучтойгоо ярилцсанаа гэж. За тэгээд илүү одоо мөнгөн дээр төвлөрөхөөс илүүтэйгээр мөнгөний цаад хүн. За тэгээд хүний цаад сэтгэл зүйн тухай бас болормоо коучтойгоо ярилцахад бэлэн болсон байна. Тэгээд танд энэ мөчийн мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгээд танаас асуух миний эхний асуулт бол ер нь одоо таны зүгээс сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд хүмүүстэй ажиллаж байгаа тийм ээ. За тэгээ ингээд мөнгөтэй холбоотой нийтлэг яг асуудалтай байна гэж ирж байгаа хүмүүсийн цаад бүр яг гүний асуудал нь ерөөхдөө яг ямар асуудлууд байдаг вэ? Таны зүгээс энэ дээр юу гэж харж дүгнж ажигласан бэ? Монгол хүмүүс чинь бүр гарах гарцгүй болсон хойноо ерөнхийдөө дэмжлэг хүсдэг. Тэ? Тэгэхээр нэлээд өрөнд орцсон эсвэл авлага авах гээд авч чадахгүй тэ? Эсвэл бүхий л надад болохгүйгээсээ болох хүртэл ингээд зүтгээд тань нэг л хэв дарцсанаа нэг л нөгөө байгаа газартаа байсаар байгаа туйлдаад үгүй нэг арай өөр арга зам байхаа гэд бодож итэл би гараад ирсэн ч юм уу те. Нэг тиймэрхүү тохиолдлоос хандаад байдیں۔ Тэгээ мөнгөтэй холбоотой одоо Балгийн дэлгүүр хатагийн хөтөлбөрөөр дамжуулаад те мөнгөтэй холбоотой зөндөө олон хүний асуудалтай ингээ ажиллахад ерөөсөө хамгийн суураараа цаа талдаа тэр хүүхэд насны нэг юм хангадаагүй хэрэгцээ буюу нэг хайрын хэрэгцээ хөндлүүлэх үн цэнтэй тооцогдох яг юм те үнэн юм хайр анхаарлыг хүсэмжлэх тийм хангадаагүй хэрэгцээг харагддаг. Тухайлбал аав ээжээсээ их эрттэй холдсон те за эмээгүүдээр амьдрах хэрэгтэй болсон байж болно. Эсвэл өөр айлуудаар амьдрах хэрэгтэй болсон ч юм уу те эрт хагцал үзсэн гэд биеэр холдсон хүүхэд наснд бол одоо бүр балчир 3 наснаас өмнө бол биеэр холдно гэдэг чинь их том ингээд эрсдэл сэтгэл зүйн аюулгүй байдал эвдэрдэг маш том нөхцөл байдаг тийм нөхцөл байдлуудыг амссан хүмүүс тийм суураараа тийм өрөнд орох юм шиг оромтгооч юм шиг эсвэл мөрөөдөө тоглоомн тоглох ч юм уу эрсдэлтэй зан үйлд их өртөмтгий болсон юм шиг санагддаг. Тэр нь ингээд нейробиолог талаасаа бол сэтгэлээ дүүрэх гэдэг нэг юм сайхан дүүрэн мэдрэмжийг авах гэдэг. Тэрийгэ допамин буюу юм донтолтын гормоноос аваад байдаг. Ингээд зүтгэж жаад хайж жаад ингээд авлаа. Яг боллоо шүү гэдээ авсан мэдрэмжийг 1-2 секунд авлаа. Араас нь ичгүүр гэмшил тэр гутралын мэдрэмжтэй гормонууд нь ялгардаг. Тим циклд автчихдаг юм шиг санагддаг. Тэгэхээр уг хайгаад байгаа юм нь бол окситоцин уу тийм болцолгүй хайр байдаг. Тэр окситоцин гормон бол арай удаан үргэлжилдэг байдаг. Тэрийг хэрхэн авахаа бас мэдэхгүй болохоор төр зүрийн нин даруй сэтгэлийг богино хугацаанд затгадаг. Гэтэ өндөр ийм эрчим энерги ялгаруулдаг. Богино хугацааны эрсдэлтэй тэр допамин гэдэг гормоныг ялгаруулах хандлагатай байсаасаа болоод эрсдэлтэй зан үйлээсээ болоод өрөнд ороод авлага өндөр авлагатай болоод эсвэл өндөр эрсдэлтэй бизнесийн ч юм уу одоо шийдвэрүүд гаргацсан л тэгээд тэрнээс яг хэрхэн гарахаа мэдэхгүй төрлийн хүмүүс байгаад байт юм байна. Одоо нөгөө энэ тэнд очиод заллуулаад идэх ч юм уу тэ нэг овооны мөнгө олж итэл би энэ өвдчлөөч гэдэг ч юм уу те нэг болох гээд нэг житэл ямар нэг асуудал гарч ирэх гээд ирээд байгаа тийм шалтгаануудтай хүмүүс нэлээд харагддаг тийм. Тэгэхээр шалтгаан нь болохоор тэр асуудлаа засах гээд гарц цаагаад байгаа. Тэр гарцаа дандаа гаднаас хайгаад байгаа. Хэрвээ энэ хүнтэй уулзчих юм бол энэ хөрөнгө оруулалтыг хийчих юм бол энэ бизнестэй болчихвол энийг босгоод л авчих бол энэ мөнгийг хожчих бол те гэд хайдаг. Тэгээд яг ингээд сэтгэл зүй талаасаа харах юм бол ийм шийдвэр гаргах нэг талаараа хүүхдийн сэтгэлгээ байдаг. Хүүхэд ид шидийг хүсдэг. Тэ хүүхэд удаан хугацааны тэр уйтгартай процесс дургүй байдаг. Хүүхэд баяр хөөргийг хайдаг. Хүүхэд нин даруй ийм хүслүүдээ шийдэх хүсэлтэй байж байдаг. Хүүхэд хэн нэгэн аврагчийг хайж байдаг. Тэгэхээр
ийм зан үйлд автомтгай хүмүүс мөнгөтэй холбоотой юм эрсдэлтэй зан үйл гаргаад өөрөө гарах хэрцгүй байдалд ороод байгаа хүмүүсийн ард сэтгэл зүйн хувьд том болох хэрэгтэй байдаг. Том хүн болох тий. Том хүн болж чадаагүй ич хэдийг хайсан хэвээрээ 30 гарчаад 40 гарчаад 20 гарчаад яваад иж болно тий. За тэгэхээр том хүн болсон гэдгээ ер нь яаж мэдэх вэ? Тэгвэл мөнгөтэй холбоотой тий. Тэгвэл мөнгөтэй холбоотой шийдвэр гаргалт дээр ч юм уу илүү насанд хүрсэн том хүн шиг байна гэвэл тэр нь одоо ямар шинж тэмдгүүдээр өөрийгөө мэдэж болох вэ? Яг том хүн гэдгийг янз бүрээр тайлбарлаж болно. За том хүн болоод тий одоо арай хүлээцтэй шийдвэр гаргадаг. Хүүхэд бол яг одоо надаа ээж яг одоо өгөөч би яг итгэхгүй л уухгүй л тест надад хэцүү байна гэж хашгирч унаа л тий ингээл яг одоо гэдэг юм яарсан мэдрэмж тийм ээ. Тэгэхээр та ямар нэгэн байдлаар мөнгөтэй холбоотой асар хурдтай яарсан байж атсан давчдсан мэдрэмж байвал тэнд хумсар байхгүй байна. Таны том зургаар нь тэ хараад энэ юу блэ гэж том зургаар нь ойлгож харах өнцөг ингээд нарийсан байна. Одоо энийг л шийдвэл болохгүй байна гэдэг те донтолтын ийм гормон ажиллаад байна гэж үзээд хэрвээ ухарч чадчихвэл тэр бас том хүн болж байна гэсэн үг. Ер нь алив шийдвэр гаргалтанд сэтгэл хөдлөл дээр ч гэсэндээ яг ингээл давчтаал уурлал бучиндаал эсвэл ингээл хэвээр байж чадаал яг хүсэл ингэж байгаа үедээ амьсгалаа уртаар гаргаад ухарч чаддаг болно гэдэг бол том болж байгаагийн шинж. Үнэхээр том хүн болж байгаагийн шинж тийм ээ. Энийг хийж чадаагүйгээс болоод бид нар их олон юмд гарах гарцгүй байдалд орчдөг. Би бол одоо маш хурдтай яаруу их карьер хөөж явж исэн хүний хувьд хэлэхэд ер нь бол амьсгал дээгүүр давчтаал ингээл нэг юм сурал нэг юм сайн сураа гэж дараагийн юм одоо энийг ингээл аргын ухаанд бол үнэхээр дайчин шиг явж байсан байгаа байхгүй юу. Тэгээд эн чинь ингээл хүнийг тарих судлал талаасаа нейробиолог талаасаа сэтгэл зүй талаасаа эн чинь хүнийг амь амгаалах зүүн нэг юм жижиг юмд бариад байд юм байна штэ гэдгийг оюун санаагаараа одоо ном уншаад багш нараасаа сураад ойлгосныхаа дараа тий за одоо болормоо зогсолт хийж сурнаа гэдэг. Тэгсэн зогсох үнэхээр хэцүү байсан. Тавчтал яг энийг хийхгүй болохгүй гэл ингээл босоод гүйж байгаа үед зогсно гэл тэнгүүд яг улам илүү гүмэр санагдаж байгаа. Тэгэхээр нь би олон юм хийж чадахгүй байсан учраас нэг л юмар өөрийгөө барьж авсан их үедээ бүр хамгийн ихний үед юу гэхээр сандал аяа шууд очиж сууж. Тэгээд амьсгалаа гаргачих гээл. Сандал дээр суугаад сэтгэл байж чадал босоол гүөх гээл ингэснээ амьсгал ингээл тавчтал байж чадангуудаа амьсгалаа уртаар гаргаал. Тэхэн үед бол тайвширж байгаа мэдгүй. Энэ ястагчаал тийм их хэрэггүй юм хийж гэж бодож байгаа байхгүй. Гэхдээ цааталтаа нөгөө ном уншаад ингээд жоохон оюун санаа бэлтгэж авчаа за энэ хэрэгтэй их үед л хэцүү байгаа гэдэг юм. Хоёр юм байнгын тэрсэлдээстэй тий. Тэгээд амьсгалаа уртаар гаргах нь өөрөө мэдрэлийн тогтолцоог тэнцвэржүүлж өгдөг. Нөгөө баавад хөвгтсөн юм шиг симпатик төлөвөөс амьдардаг тэр яна энийг л хийхгүй болохгүй би ястаа нэр өөрийнхөө зах зээлийг алдлаа өөрийгөө би хинж боллоо одоо өстэй ингээл боломжоо алдлаа гэж байгаа. Тэр мэдрэлийн системийн биеийн айцын төлөвийг намжааж өгдөг вагус мэдрэлийн судал идэвхждэг. Амьсгал уртаар гаргахад. Төгсгөлт нь бүр дуусгаад орхино. Тэгэнгүүт гэт би нэг юм өөрөөрөө гүн амьсгаа авдаг. Тэрний дараа танд юу өөр байна гэд нэг анзаараад үзэх. Эндээс ухамсар шийдэл гарч эхэлнэ. Тэгэхээр эндээс нэг том хүн болох процесс эхлэх нэ штэ. За энэ дээрээ нэмээд энийг тасгалжуулна. За мөн түнчлэн цаа талдаа тэр мөнгөтэй холбоотой өндөр сөрөг сэтгэл хөдлөлийн идэвхжлийг таслах хэрэгтэй байдаг. Тухайлбал бага насндаа одоо нүдэн дээр чи ээж авчин тийм ээ хөрөнгөө хураалгаад гэр орончоо хоосч исэн мэдрэмж авч исэн бол тийм ээ эсвэл маш их хүнд хэцүү бид нар ч хүнд хэцүү нийгмийн даван тулсан шүү дээ. Тэгэхээр бид нар нийгмээрээ л энэ бүхнийг амссан тийм. Тэгэхээр би ганцаараа энийг амссан гэж өөрийгөө хичээж гэмшээж
талд байхын оронд энтэйг нүүр тулжуул их маш хурдан чөлөөлөгддөг. Ер нь хүн их уг нь гүнзгий энэ хүртгүүн мэдээллийн түвшин сэтгэл зүйтэйг ажиллавал их хурдан хөөрхөн учраа олдог шүү дээ. Тэгээд тухайлбал одоо маш их өлсөж зангаж байсан бол тий одоо дотор байранд суугаад маш их өлсөж байсан бол одоо хүүхдүүдийн одоо сургуульд явсан чинь ангийнхнаа ингээд амархан одоо бүтэн хувцастай яваад байдаг. Би өөрөө уранхай хувцастай яваад байдаг. Тэгээ уранхай хувцас солих мөнгө авахгүй байсан. Уранхай хувцастай яваад байдаг байсан бол тий ихэмжлэнгээр ийм жирийн одоо дундаж одоо анхдагч хэрэгцээ хангагдаж чадаагүй тэрнээс авч ясан хүн мэдрэмжүүд эдэр байдаг бол хүүхэд наснд эдэр байдаг бол мөнгөний төлөө эрх мэдэлтэй болохын төлөө асар их тэмцэлдээд тэгээ тэр өдөр тутмын стресс нь өнгөрсний тэр хүнд мэдрэмжтэй холилдоод бүр ингээд травмны дараах эмгэг болтлоо ингээд бүр өндөр мөнгөтэй мөнгө бодонгууд л ингээд байж чаддаг юм стресстэй болсон байдаг. Тэгээд тийм хүнж бас аюу хөөр ширтэл болсон байгаа тийм л. Тэр мөний тухай ярихад за станаар гарах гарцгүй болсон. Одоо ингээд яах вэ гэл тий. Тухайлбал ингээд би мөнгөтэй л болъё. Гингүүтээ өндөр хөрөнгө оруулалт тэгээд тийм ээ. Тухайлбал том байшингийн төсөл эхлүүлсэн хүнтэй очирч байсан тий. Бүр ингээд том байшин бариад эхлүүлсэн. Тэгсэн чинь ковид гараад байшингаа барих тэр материал нь тий бүх юм нэгсээд бараг өмнөх хөрөнгө оруулсан юмнасаа бараг л даваад өөрөө ийшэр тавьж арай хийж тэр байшингаа дуусгах нөхцөл байдалд ороод тэгээд ингээ ярилцахад бол асуудлаа л яриад байгаа байхгүй. Асуудлаа л яриад байгаа. Хэвээ яг ингээл хэвээ ингээ бист бүх юмараа ингэсэн байхгүй. Мөнгөтэй л болъё гэж бодсон хэвээ. Яг энийг л дуусгаж болох гэдэг нөө гэл. За хоёлаа болно. Гэхдээ хоёлаа амьсгалаа уртаар гаргаад тэгэл бэлэн биш үедээ л үгүй хэвээ амьсгалж. Яг амьсгалаа гаргаад л ингэсэн. Яг энэ асуудал байгаа байхгүй ингээл тавьчтаад байдаг. Тэгэхээр ихэн үедээ дэмжлэг аваад яг энэ бие дээр байгаа. Яг амьдрал нурах гэдэг, баавгаад баригдчих гэдэг, хангал руу унчих гэдэг энэ их хүчтэй сөрөг сэтгэл хөдлөлийн мэдрэмжийг бусдаар дамжуулан тайтгараад эсвэл сэтгэл зүйн дэмжлэгээр ингээд дамжуулаад тулаад намжаач чадах юм бол буюу сэтгэлийн төлөвийг өөрчилж чадах юм бол асар өндөр бас юм ухамсартай сонголтууд гарч ирнэ. Тэр сэтгэлийн төлөв өөрчлөгдөөгүй байгаа цагт тий одоо өөрчлөгдөөгүй гэдэг нь сэтгэлийг бид нар мэдрэлийн тогтолцоо талаас нь 3 төлөв хуваагаад байгаа шүү дээ. За 4 төлөв болж ирдэг. Яг эхний маш энгийнээр бол 3 төлөв хувааж байдаг. За эхнийх нь бол би чадна үзүүлээд өгнө. Хамгийн дээр нь байна. Тэгжээж би үн цэндээ тооцогдно гэдэг ийм өөрийгөө нотлох хэрэгцээ өндөртэй симпатик төлөв байдаг. За тэр бол яг баава төгдөд би гүйж чадна, амиа хамгаалж чадна, тэгтээ зогсох хэрэг байхгүй гэдэг ийм мэдрэмжтэй төлөв. Төлөв үнийг бид нар улаан төлөв, симпатик төлөв гэж нэрлэдэг. Мэдрэлийн тогтолцоо талаас нэг талаараа машинаар бол одоо хаацсан дээр гიშгээд зогсож чадахгүй. Тоором зэрнэг гიშгэх хэрэггүй л явж гин гэсэн үг. Тэ. За тэгээд тэрний ард янз бүрийн хатуу үзлөө, травманууд, сөрөг сэтгэл хөдлөлийн мэтгвчлүүд, байнгын тасралтгүй уурсч идэх хэцүү бодлууд, тийм ээ. Янз бүрийн хэцүү зүүдүүд, тэгээд бас орчны хүмүүсийн дайралтууд дээр бас нөлөөлж идэг ахна шүү дээ. Үнэхээр зогсох ирэхгүй санагдана, тийм ээ. За тэгээд тэгж ингэж явж ирсэн аа. Тэр чинь ингэ тэмцлэр яваад байгаа, өөрийнхөө нотлох хэрэгцээгээ дээр яваад байгаа учраас өөрийнхөө тэр жинхэнэ бод чадамжтай өөрийн тэр энергиэрээ ухамсараар явах байгаа учраас гарах гарцгүй байдалд ордог. Тэгээ араасаа гарах гарцгүй байдалд ороод эрхийн цаг тэмцээд ч нэмэргүй юм байна. Би чадна гэж зүтгэж нэмэргүй юм байна гэд бие сэтгэл туйлдаа дундаг доорсол төлөв гэж ярьдаг. Түүнийг бид нар хар төлөв, тэ шатны доодох төлөв, доорсол вэгэл төлөв гэж нэрлэдэг мэдрэлийн тогтолцооны. Тэгэхээр бусдаас өөрийгөө тусгаарлаад өрөөнөөсөө гарахаа болоод хинтээ харилцахгүй болоод хүн идэж уугаад телевиз үзээд уцаа авахад хөшгөө хаагаад нийгэмээс өөрийгөө тусгаарладаг юм төлөв байдаг. Би зүтгээд одоо би сэтгэл туйлдсан амьдрах итгэл алга байна. Хинтээ харилцмааргүй байна гэдэг ийм төлөв. За ийм төлөвтэй байгаа хүмүүс бол хүнээс яг мөнгө гуйж тэгээ төр арах цаа нуу тэ ингээ мөнгөгүй болсон ч хөдөлмөргөөсөн би хөдөлгөөн болчих туйлдчихж байгаа байхгүй тийм ээ. Тийм байна. Тэгээ яг тийм төлөвт ороод мөнгөтэй болохын тулд нэг юм ажил дээр өвлгөн салган харагдана. Маш их хүн ядаргаатай
харилцааны ингээд хүнээс цугтаасан, төвөгшөөсөн байж чадсан байдалтай орж ирнэ, тийм ээ. Энэ хүмүүс бол мөнгө олгоно гэхээс илүү яаж амиа арга цааш нэг юм идэх ухамтайгаа байх бол гэдэг тийм л бодол эргэлтэн, тийм ээ. Тэгэхээр энэ бол сэтгэлийн төлөв гэж хэлэх гэдэг. Тэгэхээр эдгээр яг бодит амьдрал биш. Энэ одоо энэ нэг олон янз байдаг. Гэхдээ энэ бол бодит байдал биш, сэтгэлийн төлөв. Тэгэхээр энэ сэтгэлийн төлөвийг өөр нэг төлөвөөр буюу шатны дээдэх төлөв амьдрал сайхан шүү дээ. Болдог шүү дээ. Амьдрал намайг тэтгэдэг. Амьдрах сайхан шүү дээ. Амьдрал хайраар дүүрэн байдаг. Элбэг хангалуун бас байж болдог, тий? Миний сэтгэл дүүрэн байна. Энд бас дүүрэн байна гэдэг ийм одоо үүнийг бол бид нар шатны дээдэх төлөв, вентрал вегл төлөв, ногоон төлөв гэж хэлдэг. Энэ болохоор яг бааваа төөгдсөн биш, агавдаороо, дагууга тойроо, тэр нэг сайхан амар амгалан амьдарч байгаа тэр дүү төрхийг илэрхийлдэг сэтгэлийн төлөв байдаг. Тэгэхээр бидний хөтөлбөр энэ тасгалжуулалт хийж байгаа юм бол ухаарлаас гадна цаа талын сэтгэлийн төлөвийг өөрчилж өөрийгөө тасгалжуулж сурах. Тэгэхээр би аль төлөвт ямар мэдрэмж илэрдэг үү гэдгээ мэдээд өөрийн гэсэн арга зүйтэй болоод тэрийг өөрчилж сурах. За ихэнх үедээ бол хүн ганцхан ном уншаад, ганцхан өөртөөгөө ажиллаад бас одоо энэ их хүчтэй эсрэгслүүдийн идэвхжил тэр их дотроос чинь ингээд үерэлж байгаа тэр трауманы тогтцоод энэ юмыг ганцаараа даамт болгож байгаа хэцүү байдаг. Тийм ч учраас сэтгэл зүйн айлгой хамт олон тийм ээ сэтгэл зүйн ингээд дэмжлэг авах зориг гаргах их чухал. Тэгэхээр сэтгэлийн төлөв гэдэг тэрэн дээр нөгөө шатны дээдэх төлөв гэдээ бид нар яриа сурч штэ ventral vagal төлөв дээр байна гэх тэгэнгүүт зарим хүмүүс тийш би байгалийн төлөв дээр байдэн штэ би угаасаа эрэг хүн өөдрөг хүн угаасаа амьдрал сайхан штэ гэд. Тэг ингээд яг ингээд ажиглангууд нэг одоо хит хуурамч өөдрөг байдал гэх юм уу тийм юмтай одоо ингээд холжоод байдаг штэ. Тэгээ би мөнгө олж гин чадчихин би угаасаа хүссэн юм аваад идэж ууж гин би жаргалтай байна фитнестэй явж гин гэл одоо юу гэдэг байнгын байгаа байдлаа постлоод ч юм уу би жаргалтай байна гэдэг нөгөө одоо хуурамч дофаминаар өөрийгөө хуурж байгаагаа заримдаа нөгөө яг амьдрал сайхан төлөвтөө би байна гэд нэг юм ялгаатай байгаа даа юм шиг надад санагддаг байхгүй юу. Тэгэхээр та тэр яг мөн чанараараа яг жинхнээсээ тэр амьдрал сайхан төлөв дээр байгаа үед хүний цаад мэдрэмж мөнгөтэй холбоотой тий энэ байгаа амьдралтайгаа холбоотойгоор яаж байд юм бэ? За амьдрал ийм байвал сайхан юм харагдах юм байна да гэдгийг одоо тий инстаграмаар одоо инфлюенсеруудын бүтээсэн байгаа персонагаар янз бүрийн мэдээллүүдээр аваад байгаа байхгүй. Би жаргалтай гоё байна гээл янз бүрийн сторонуудаа ингээл оруулаад тий. Тэгэл тэндээсээ нэг юм тэр чин дахиад допамины домтолт тий ингээд гоё байгаагаа нэг юм жижигхэн камераар жижигхэн хэсгийг ингэж харуулангуудаа тэгээ тэрийг ингээд тавьчиход хүмүүс үзээд гоё ингээд лайк дараад реакшн үзүүлээд ангууч нь над руу намайг хүн тоож гин над руу хандлт ирж гин дахиад хэдэн комент ирэх нөө дахиад илүү авч чадах нь юу болох нь гэдэг юм дахиад яах нь арга цаадаг донтолтын механизм болчихж байгаа тийм ээ тэгээд ийм юм бас ингэж сэргээш байхгүй Оста гоё намайг хүн тоож байна. Би тэг хамгийн гоё гарган дээрээ тавьж байгаа зураг авахуулаад ингээл ингэх чинь бас тэг гоё мэдрэмж төвзөр авна шүү дээ. Гэхдээ суур цааталын асуудлыг шийдэхгүйгээр ингээд яваад байгаа нь арга заах бас л арга заах механизм байдаг. Тэг хүн ер нь хүний нэг юм хүн чинь ерөөсөө хамгийн их юм хүн мэдрэмжээсээ их цогтаадаг. Мэдрэмжээсээ цогтаадаг. Тэг яг сонслог ухаан талаасаа бол нэгэн цагт ингээд оршихуй бүх юмтайгаа ингээд нэг байсан. Бид нар тэр дээдийн дээд баяр жаргал, хайрыг сэтгэл дүүрэн тэр гайхамшигтай мэдрэмжийг нэгэн цагт авч ирсэн. Учираас энэ надад тэрийг ингээд нэг минийх штэ ингээд тэрний хараас их маш хөөцөлт хандлагатай байж байгаа. Өвдөлтийг бага байлгаж, аз жаргалыг их байлгах нь хүний яах нь эго одоо хүсэл байгаа. Тэгэхээр эго хүсэл бол ингээд би л болж байвал бусд нь яах вэ гэдэг хүсэл байдаг тийм ээ. Тэр утгаараа яаж гоё харагдах уу? Яаж гоё ингээд арга заахвал гэдэг тухай ингээд эго ч ингээд сүсээ хуургадаг айхтар нөхөр байдаг. Үнэхээр нүур тулахгүй л барьж авч чаддаггүй тийм ээ. Тэгээ энд ингээд механизмд яваад байгаа цагт бол хүн яг гүн тэр сэтгэл зүйтэйгээ холбогдож чадахгүй.
Тэр стори дуслаа. Тэр орой боллоо, гэртээ ирлээ, хинж байхгүй байлаа. Тэр энд мэдрэгдэж байгаа тэр жоохон гуниг, жоохон ганцаардал, жоохон сэтгэл дундуур байдал яагаад гэвэл сүнс унтаа байгаа учраас яа харахгүй сэтгэл дундуур байна штэ. Тэр нэг юм жинхэнэ надад баяр хөөргийг юу гэдгийг амьдралын амт юу юм те би өөрийгөө яаж дараагийн төвшин гоё нээж ингээд дотоод хөгжлийг эхлүүлээгүй байгаа цагт нэг юм жоохон гундуу байдаг. Тэр нь сүнс одоо совол унтаа байдалд байгаа учраас тийм ээ та нэг болохоо бочсон хүн гэхээсээ илүүгээр сүнс нь унтаа байдалд байгаа учраас нэг тийм дутуу 30 100 мэдрэмж төрөөд байдаг. Хэрвээ ууг нь тэрнтэйгээ жоохон нүүр тулаад үзэх юм бол ууг нь их амархан хүнд авчдаг. Гэхдээ эго сэтгэл чинь өвдөлтийг хамгийн бага байлгах замаар таашаалыг хамгийн их байлгах гэдэг механизм учраас ер нь л таныг дундалтаар арга цагаал, допаминаар арга цагаал байлгаж байна гэж байгаа. Тэгээ хүн харахад аз жаргалтай, би сайхан байна, надад тутах зүйл алга байна, аахаа гэдэг ингээд тий. Тэгээ явж байгаа л унана. Тэгээ тэр сонирхолтой нь ингээд травманы дараах эмгэг ингээд энэ одоо эмгэг болтлоос заримдаа хөгжиж штэ яадаг бол маш хэцүү хүн нэмийг даван туулаад хүнд хэцүү одоо хүүхд насыг үзлээ гэдэг ингэсэн чинь бас бидний ингээд байгуулчихсан байгаа нийгэм өдөр тутамдаа өндөр стресстэй байгаад байна штэ. Яа харахгүй гараал ингээд хүмүүс гадны үзмжээр нь л үнэлдэг болчиход байна. Яа харахгүй төвчөөтэй байгаад байна те. Гэт хөдлөөгөө тэгэхээр нийгмийн системийн дэмжлэг сул байгаа даа тийм ээ. Эрүүл мэндийн системийн дэмжлэг сул байгаа даа нэгэд бидний бүтээсэн нийгэм өөрөө хүндээ тийм ч их ээлтэй биш учраас бараг жирийн ангийн амьдарч байхдаа травманы дараах эмгэгтэй PTSD-тэй болчих гээд байгаа. Одоо PTSD-гийн чинь ууг нь бол тэр нөгөө Вьетнамын дайны үед л дайнд оролцсон хүмүүс л ийм эмгэг байд юм байна гэж тодорхойлсон ч одоо орчин үеийн нийгэм чинь химийн үзэгдэл болчих. Тийм дайнд оролцсоод гарч ирсэн хэмжээний тийм стресс өсөх үеийн нөхцөл байдал болчихсон байгаа байхгүй юу. Тэгэхээр сэтгэл зүрэг өнгөхөөс аргагүй байдал ороод байгаа гэсэн. Тэгээд ийм эмгэгтэй байх тусам цугтаад төгөлдөг. Үнэхээр сонирхолтой. Нэгэн цагт айгүй хүн мэдрэмжийг авч яасан. Энийг л мэдрэхгүй юм шүү. Энийг л цахыг нь мэдрээл жоохон хүн мэдрэмжээ мэдрээл ирэх юм бол би ангал руу унана. Унсан байхгүй юу. Хинч надад туслаагүй байхгүй юу. Би яаж гарч ирэхээ ч мэдээгүй. Тэгэл цаг хугацааны ирэхээр зовж жаал гарч ирсэн байхгүй юу. Тэгэхээр энийг хязгаарч мэдрэхгүй юм шүү. Тэгэхээр цугталт нь өндөр гэдэг. Өгөөсгөж байгаа сэтгэлээ аргацааж байгаа үүсгэж байгаа мэдрэмж одоо цугтаадаг юм нь өндөр байх тусам хүний цаатгалын суурь тэр гэмтэл их өндөр гэдэг. Ийм хүмүүс өөртөөгөө яаж ажилуул зүгээр вэ гэхлээр өөртөөгөө одоо бид нар инх тухайн мэдрэмж sense of safety гэдэг тийм ээ. Багаар дотоод сэтгэл рүүгээ өнгөх буюу шууд хүнд бясалгал хийж болохгүй. Шууд энтэй нүүр тулж гингүүдээ хамаг юм ухаж болохгүй. Багаар мэдрэлийн тогтолцоог чадахчулна. Одоо бидний ном мэдрэлийн тогтолцоог чадахчулах гэж байгаа шүү дээ. Тухайлбал мэдрэлийн тогтолцоог чадахчулахад юу байгаа гэхлээр бидний мэддэг нөгөө одоо цагтаа оршиж сурах тий. Нэг сайхан уулан дээр гарлаа, зүлэг ногоог тамтрлээ, гараараа унарлаж үзлээ, хөлөө газар тавилаа. Дээшээ хараад тэнгэр лөө, уцаа хол тавиад тэнгэр лөө хараад үүлний хөдөлгөөнийг ажиглалаа. Амьсгал сулрлаа. Хүүхэдтэйгээ сайхан эрхлээд нэг тоглож үзлээ. Эхнэртэйгээ тэврэлдлээ, нөхөртөөгөө тэврэлдэж үзлээ, тийм ээ. Тэгжээч мэдрэлийн тогтолцооны даац буюу тэр цугтаад байгаа мэдрэмжийг даах даац сайжирна. Жохон мэдрэхийн төдийдл автаад ангал руу унчих гээд байгаа учраас цугтаад байгаа байхгүй. Тэгтээ одоогийн амьдрал дээрээ миний надад сайхан зүйл байна гэдгийг яг 5 мэдрхүүгээрээ уцаа хоош нь тавиад хин нэгэнд үзүүлэхийн тулд биш уцаа хоосон тавьж агаад үнэрлээд амтлаад ингээд мэдрэхийн цагт таны бие зовлон даах чадамж буюу тэ хүнд хэцүү мэдрэмжтэйгээ даах чадамж чинь дээшлэн. Тэр ийм багаар ажиллах их чухал шүү л гэж хэлмээр байна. За хоёлаа саяны энэ одоо гоё ventral vagal төлөвт өөрийгөө дасгалж болох нь шүү дээ. За энэ байдал нь одоо өнөөдрийн подкастын сэдвтэй мөнгөтэйгээ холбъё л да хоёлаа тий. Тэгээд харах юм бол ventral vagal төлөвт өөрийгөө дасгалжуулаад одоо тэр би чадна гэдэг төлөвөөсөө одоо
Гэтэ байнгын ventral vagal төлөв дээр бас байна гэсэн үг бас биш удаа ш тий. За ер нь л нэг тэр 50 руу өөрийгөө дасгалжуулаад явхад ер нь мөнгө санхүүтэй холбоотойгоор хүний шийдвэр гаргалт ч юм уу тий. За орлогын байдал тэр зүйлсний хэрхэн яаж нөлөөлдөг юм болоо. Тэгэхээр тэр төлөвийг дасгалжуулахад суураараа хүний сэтгэлгээ өөрчлөгдөн. Сэтгэлгээ дундаа юу гэж бодох вэ гэхээр амьдрал сайхан шүү дээ. Амьдрал хэцүү. Амьдрах гэж би л амьдрах гэж явж байгаа хүмүүс надад саад болоод байгаа байхгүй юу? Би амьдрах гэж явж байхад одоо яах вэ гэж шудраг бос зүйл хийгээд, ёс бус хүнийг өвтгөх зүйл хийгээд өөрөө замд хүндсдэн чинь ертөнцийн хуулийг хүндлээ шүү дээ. Тэгэхээр тэр доод талын тэр улаан, тэр шатны доодох төлөв, хар төлөв ингээд амьдарч байгаа тохиолдолд бол надад өөрт сайн юм уу, өрөөлт сайн юм уу, энэ хорвоо ертөнцид сайн юм уу гэдэг сонголтыг хийхгүй. Яаж амиа авч гарах уу гэдэг сонголтыг хийнэ. Яаж өнөөдрөө болох уу гэдэг сонголтыг хийдэг. Тэр тохиолдолд бид нар ертөнцийн хуулийг зөрчиж амьдраад байгаа. ертөнцийн хууль бол одоо өөрт сайн, өрөөлт сайн, хорвоо ертөнцид сайн зүйлийг сайн сонголтуудыг хийж амьдрах тийм ээ. Тэгээд тэр дундаа ертөнц одоо үргэлжийн мөнх цаас дэлгэний төвшөнд хорвоо надад те оршихуй надад бурхан надад миний тэнгэр надад те өвд эдс надад хамгийн сайн сайхныг үргэлжийн мөнх өгөхийн тулд байж байдаг. Би энийг хүлээж авч чадж гинөө. Миний савт хэлж гинөө. Би эсвэл айцаараа хаагаад байна уу, уур хилэнгэрээ хаагаад байна уу, эсвэл янз бүрийн ёс бус үйлдэлээрээ, бусдыг зовоож байгаа үйлдэлээрээ энэ хорвогийн сайн сайхныг над руу урсж байгаа урсгалыг хаагаад байна уу гэдэг юм ухамсартай сонголт хийдэг болж эхлэхээс нь эхэлнэ. Тэгэхээр суураараа бол амьдрал сайхан шүү дээ гэдэг ийм уужуу болоод эхэлдэг. Уужуу болоод ирэхийн цагт мөнгө тэ ганцхан мөнгөөр би аз жаргалыг тодорхойлохгүй юм биш үү? Миний амьдралд аз жаргал баяр хөөргийг өгдөг, амар амгалан өгдөг зүйлс дүүрэн сайхан байна гэд амнаас гарч байгаа үг, бодол, одоо сэтгэлгээ ингээд одоо мэдрэмж өөрчлөгдөөд ийм өвлөг талархал болж хувирдаг. Бид нар талархаж байгаа ингээд өглөө тэдэн юм бичээд ингээд тасгалжуулдаг те. Гэхдээ энэ төлөв зүгээр л талархал ундардаг. Тэгээд хүн өгөөд байхад энэ доод талын хоёр төлөвд өгөөд байхад анзаархаа болсон байна. Маш их өгөөл тэтгээд энэ хинч намайг тэтгэдэггүй. Миний намайг дандаа надад дутуу өгдөг, намайг ялгарладаг, надад намайг дэмцсэнгүү л гэтдэг. Миний замд хөндлөлөө гэл гэтдэг. Харин тэр дээд талын амьдрал сайхан шүү дээ гэдэг төлөвийг үнэхээр өөртөө тасгалжуулаад ингээд суулгаж чадах юм бол бүх юм ингээд намайг дэмжинд итгэж байгаа юм байна. Ямар сайхан юм. Тэ? Ингээд сууж хагаад нэрийн буудан тэ дэмжинд итгэж байгаа ийм сайхан технологиг бүтээсэн ямар сайхан хүмүүс байна. Ингээд цуглуулаад тавьсан юм. Ингээд ундраад байдаг. Тэ жижигхэн юмнаас л ингээд бүх юм сайхан юм ундраад байдаг, тийм ээ. Тэгээ тэр сайн сайхныг ундраа, сайн сайхан бодол одоо ингээд ундраад ахлаар ертөнц рүү өөрөө юм талархлын өндөр дээд энергийг, эрчмийг, үйлчлэгийг илгээгээд буцаад тэрийгэ татаад байдаг. Энэ бол баялагын сэтгэлгээ, abundance сэтгэлгээ тийм ээ. Харин тэр мэдрэлийн тогтолцооны тэр доод талын амь хамгаалах зөндөө автцсан, амиал бутсан тэр төлөвт байгаа цагт ертөнц хорвоо руу нэг юм ус сандсан тэмцлийн нүдээр хараад тэрийгэ буцааж татдаг. Энергийн хууль талаасаа бол энэ хорвоод бид нар юу тарин түүнийг л хураадаг. Одоо Иесус Христ юу тарин түүнийг хураана тий. Квант физик талаасаа бол үйлслэр л уулздаг. Үйлслэр л уулзах буюу миний сэтгэл хөдлөлийн түвшин 200 ГГц-аас доош буюу сөрөг сэтгэл хөдлөл дотор байх юм бол тэр сөрөг юмыг л өөртөө сайхан наана. Тийм ээ. Миний тэр цаа талын хүртгүүн мэдээлэлд байгаа эдийн гүнд байгаа үйлдэл, долгион, сэтгэлгээ, бодол, хандлага хичээгээгүй байхад ундраад талархал, хайр, баяр хөөр, болондоо гэдэг сэтгэлгээ тэ ийм юмар ингээ ундраад ах юм бол тэрийгээ л өөрөө татаад байдаг. Тэгээ үүнийг бол нэг талаараа ингээ савн бүтэн болж байгаа. Сөрөг сэтгэл хөдлөл бол сүйтгэгч энерги амьдрал. Нэг юмыг зүтгэж аваад бүтээн нөгөө талд нь нураал ундаг юм савн цорхоо юм шиг амьдрал. Сэтгэлээ өндөр дээд одоо хуурамч биш байдлаар чин үннээсээ те далд ухамсарт байгаа тэр мэдээллүүдээ гүнд нь өөрчлөөд ангаагаад хүртгүүн мэдээллүүдээ өөрчлөөд
үнэхээр тэр чигээрээ үйлслээ өөрчилж чадах юм бол бүтэн савтай болдог. Баялаг дүүрэн ямиг хүлээгээд авдаг болно тий. За тухайлбал би одоо өөрийн амьдрал дээрээ туршаад ингээд үзэх юм бол би за 10 хэдэн жилийн өмнө бол нэг 2 саяын цалинтай. Тэгэл угаасаа зараал гараа явчихдаг. Тэгээд одоо арга цалингаа хүлээж амьдэрдэг. Яхаа мэдхүү. Тэг маш хөдөлмөрлө сургалт хийгээд идэг. Тэгтээ тэр мөнгө төгрөг нь хүрдэггүй. Гаднаа их ингээд цоглог одоо ингээд те ингээд ганган сайхан стан ингээд яваад байдаг. Цаанаа төрөвч хоосон сэтгэл нэг юм жоохон хооссон те одоо ингээд яаж олох вэ л гэж бодоод байгаа те яах вэ л гэд. Тэгээ одоо ингээд тасгалжуулаад ингээд эрхийн цаг дунд үедээ бол нэг юм хүү гэд тэр орлого ингээд нэлээд тасгалжуулаад эрхийн цаг сонирхолтой цөмрөөд 10 дахин өсчихсэн нэг удаа бүр тий. Шок норж байгаа хгүй тий. Тэр 10 дахин өсөлт юунаас авсан гэхэлэр үнэхээр тэр шатны дээдх вентрал вегл төлөвийг биестэн зүтгэл ингэдэг байжсна пүф гэл ингээл нүд нэгдэг шиг нэгдэл нэг амьдралыг таашаагаал ирсэн чинь бүр нэг 3 сарын дотор юм болсон байна. Тий. Тэгээд одоо тэр чинь нэг 4-5 жилийн 6 жилийн өмнө юм байна тий. Тэгээ одоогийн өндөрлгөөс харахад тэнд бол ингээд би 10 саяыг сая төгрөг $1000 тий сардаа $1000 ингээд ингээд арай хий зүтгэж байгаа болж исэн бол өөрийнхөө юугаараа тий $10,000 ороод ирсэн ингээд шокнд ороо гайхаад тэгтээ нөгөө хуучин нөгөө энэ доо талын нөгөө аминч үзэл ам хамгаалах зөнгийн юм хэвээрээ тий ингээд тэр суурьаар засагдаг л байсан байгаа хгүй тий тэрэн дээр ингээд гацаад тэгтээ ингээд хүнд одоо би санаж энэ хүн хамгийн анх хүн би 500 төгрөгийн цалин өгөөд өнгөхдөө тэнийг яаж даана одоо яаж өгнөө гэд энийг одоо сар алга өгч чаддаг болов гэд ингээд жоохон айц сэтгвчижсэн баг. Тэгэхээр өвлгийн сэтгэлгээл байгаагүй авлагын сэтгэлтэй их авах сэтгэлгээтэй байсан баг. Яаж ашгаа нэг байх вэ те? Тэгээ одоо бол би 50-60 саяар дагаад байна. Сарын цалин мэлэм тэгээд ах шиг байна. Би ихтэй санхүүг нэг сайн харддаг байна. Тэгтээ ер нь дагаад байна шүү. Тэгээ надад нэг ингээд цаана ингээд харахаар бүр сэтгэлгээний ухамсар сэтгэлгээний сүүлийн жил хагасны үед л өстө үнэхэр томсролт хэлээ те. Яраад бас ямар нэгэн тийм айдас алга. Тэгэхээр үнэхэр савн битүү болт юм. Савн битүү болчлоор орж ирж байгаа орлого нь ингээд хилээд ахаас гаргалганд хэлдэг юм. Тэгээ зардал их гаргаад байгаа юм шиг хэрнээ нөгөөтг нь ингээд нөхөхдөө дөөрөн байгаад байт юм. Тэгээд энэний цаатал бүр сэтгэлгээний төвшин юу өөрчлөгдсөн байна вэ гэхлээр өглөг. Өглөг гэхлээр нэг юм өөрийгөө нотлохын тулд өгдөг биш нэг юм мэрэгэн ухаантай өглөг. Одоо хүнд ингээд дутуу гочоо байгаа ч юм уу хүнд бас савныхын хэмжээг тааруулж өгөхгүй бол хитрхи их шунал эгөөг нь өдөөгөөд хүнийг ийм хүний их муу сэтгэлийг хөгжүүлдэг. Тэр утгаараа тухайн хүний ур чадвар сэтгэлгээний тааруу хүн ер нь өөрийнхөө ур чадвар сэтгэлгээний тааруулж ингээд саваа сэтгэлгээнийгээ тэлхийн хэрээр орлого нь тэлжээвэл маш гоё даана. Ухамсар тэлхийн хэрээр орлого нь нэмэгдэжээвэл илүү их гоё ингээд дааж явна. Харин тэмцээ сэтгэлгээ тэлэхгүйгээр бодлоо тэлэхгүйгээр тэр суурь юмаа засахгүйгээр тэмцээ давцсан тэр мөнгө санхүү чинь нэмэгдэхэд гараа авчдаг. Ямар нэгэн байдлаар эрүүл мэнд юм уу мэдгүй янз янзын байдлаар ингээд гарч ухаад байдаг учраас сэтгэлгээний өсөлтөө өглөгч гэсэндээ сэтгэлгээнд нь ингэж тааруул. Тэгэхээр би өмнө нь бол ингээд өглөг өгөхдөө аврах гэж өгдөг байсан байхгүй. Яг асуух гэчлээ. Маш хэцүү амьдралтай байна. Шиг ингээд одоо энийг зараад мөнгө олоод тэгээд ингээд сайхан амьдрыг гэтэл үгүй байхгүй. Нэгдүгээр тэр хүн тэр өглөгийг авч чадахгүй байна. Хоёрдугаар авсан ч энэ дутуу өглөө гэж хардаг. Тэгээ яаж илүү авах уу гэж ингээд шундаг. Тэгээд бүр цаашлаад ийм илүү одоо юу гэдэг чимдээ ингээ муугар харж эхэлдэг. Энэ нэстэ мөнгө болдог айхтар хөө. Энийг яаж ингээ зулгаа авах вэ гэх юм ийм сонор эсвэл ингээ муугар яриад байдаг те одоо сонин ингэж юу яаж бол одоо хүний сэтгэл зүйдээр тоглож мөнгө болдог байна. Тэгэхээр би адилхан манипуляц сэтгэл зүйр нь тоглож мөнгө болоо гэдэг ийм өөрийнхөө харах өнцгөр хараад хүний дэмжиж байгааг одоо дэмжлэг гэж харахгүйгээр харин ч хорсол болдог. Гэхдээ энэ ертөнцийн энергийн хуулиараа саваа тэлж өөрөө олоогүй мөнгө өөрөө ингээд өөрөө гоё хөдөлмөрөөрөө сэтгэлгээ тэлээд өөрийгөө ялан дийлээд олоогүй мөнгө
зүгээр ингээд орж ирсэн мөнгийг хүн хорсол ичгүүрээр хүлээж авдаг. Нөгөө хүндээ бүр хорслын инээр ингээд тарьдаг. Хүмүүст намайг юу гэж бодсон ингэж ингээд авдаг. Эсвэл энэ хэн болчоод ингэж мөнгө олдё ингээд нөгөө хүний сав руу шунж эхэлдэг. Эсвэл энийг станераа дахиад авандаа гэж боддог. Эсвэл ороод ирэнгүүт нь дааж чадахгүй тэр чихийг гаргаад янз бүрийн өөрийгөө хорлох юм хийж эхэлдэг. Тухайлбал мөрөөдө тоглоом, янз бүрийн донтолт тийм ээ. Тэр аврах сэтгэлийн мөнгийг цацдаг өглөг болохлоороо өөрийнхөө ээгтэйж гэсэн өглөг байдаг учраас өөр тустай биш, өрөөл тустай биш, хороо тустай биш байгаа байхгүй. Тэгэхээр одоо би бол өглөгийн сэтгэл цаанаасаа ундарч өгдөг болсон байна. Тэгэхдээ юм мэрэгэн ухаантай зөв өглөгийг өгөхөд их анхаардаг болсон. Тэ? За хүний одоо урамшуулал цалин хөлсийг ч гэсэн бодохдоо тийм ээ. Өмнө нь бол би үнэхээр их авралын өглөг өгж их зовлон тарьдаг байсан байна гэдгийг ойлгосон л доо. Өглөгийн сэтгэлгээ тэрэн дээр яг бас нөгөө манай чатууд бас аяг ирдэг байхгүй. Би өөртөө сайхан санаал өгөөд исэн чи мөнгө авч чадахгүй байна гэл те. Эргээ цаана надад сүултээ нөгөө хүн амьд мөнгө зээлийг ивэл зүгээр нөгөө ахгүй гэж бодоол үг мөг гэл нэг тийм одоо ярианууд санхүү талаас аяг бас гарч байгаа штэ те. Чин өглөг өгөх. Тэгэхээр бид нар өглөг өгөхдөө нэг цаа талд нь авах сэтгэл байх. Нэр хүнд олжих сэтгэл байх ч юм уу. Эсвэл хөндлүүлэх нэг хүсэл байх те. Эсвэл баян ихчнэ гэж харагдах нэг сэтгэл байх те. Эргээд надад туслана гэдэг нэг юм цаа талд нь за эндээ дийлхийгээд ингэчих юм л цаа талд нь юм ашиг байгаа шүү гэдэг. Ер нь эго сэтгэл чинь аминж үзэлцэн дандаа ашигыг харж идэг. Эннээс юу авах вэ? Энтэй ямар гэрээ хийх вэ? Энтэй ч одоо ямар яриа хийж өөрийгөө яад юм бэлээ гэх юм дандаа нэг юм авах сэтгэлээ тавьж идэг. Тэгээ хүн харахад өөд байгаа юм шиг гэрний үнэндээ авалгын сэтгэл байгаа учраас тэнд ийм зовлонгийн хүлээс бий болчдөг тийм ээ. Тэгээд нөгөө сайхан сэтгэлээр өглөө гэдэг нь үнэндээ яг сонсоод үзэх юм бол өөрийгөө аминж үзлээ тэжээх гэсэн л нэг юм байж байгаа учраас тэр авалгыг авч чаддаггүй ингээд үлдэг. Тэгээ том мөнгө ингээд хүмүүс биенээсээ асуувал сайхан өөрөөсөө асууж аваад би энэ мөнгийг яг ингээд гаргаад өгөхөд хэзээ ч авахгүйгээр өгч чадах уу гэж асуух хэрэгтэй. Тийм байх юм бол үг. Тийм биш байвал одоо хязгаарч авч чадахгүйгээр өгөх хэмжээгээ өг. Тэгээд ингээд хүлээсээ тавьж өгвөл. Яагаад ингэж байгаа вэ гэхээр тэр мөнгийг тавиад та араас нь сэтгэлийн хүлээстэйгээ өчглөөр сэтгэл чинь ингээд бүтэн ингээд юмд санаа зовхгүй байжсэн чинь байнгын тэр мөнгөө боддог. Энэ одоо өгөх болоо яах стрессийн гормон үүсээд нэг юм савчин цорх олчиж байгаа юм. Сав цолоо тий. Тэнд юм өгөхдөө араас нь нэг юм авах сэтгэлээр өчглөөрөө яах нь цорхоо үүсээд тэг нэг юм хүлээс өсөд нөгөө анхаарал чинь бүтээх дээрээ туйрах дээрээ өөрийгөө өөрчлөх дээрээ байж атал энд нэг хүлээс өсөд уяа уусэд төгжээс өсөд нөгөө анхаарал хуваагдаад энерги ч хуваагдаад цорхоо өсөж байгаа юм. Тэр хүн юм үгээ гэж бодож байгаа бол хэзээ ч авахгүйгээр өгч чадах зүйл юм. Тэгэд ер нь бол хэзээ ч өгөөд авахгүйгээр өгөх зүйл байна гэж эхлээд өгөөж эхэлж агаад тэгээ аяар бол тэгээд энэ ертөнцийн дээр бүр гоё энергийн төвшин өөрийгөө нээчихэрч байна. Энэ ертөнцийн дээр нөгөө шатан ирээд нүцгэн буцна гэдгийг би ярэж ойлгоно. Тэнийг юм гоё бядтай болдог. Тэр бяд юу вэ гэхээр хүн ер нь энэ бядтай сэтгэлийг болоод авчуулъя тэр хүлээснээ тайлгдчих юм шиг байна. Гэхдээ ер нь годомж нь гараад хинж болоод яасан ч би өөрийгөө дахин босгож чадна. Хамгийн доод цэгээсээ өөрийгөө босгосон хүн тийм гоё болж эхэлдэг. Дахиад босоод өөрийгөө босгож ирээл өсвөл би гараал хүнтэй сайхан харилцаал хоол олоод идчих шүү дээ. Мөнгө асуудал шалж байгаа л сэтгэлийнхаа төлөвийг өөрчлөөл гараал алхаал яваад ертөнц натаа уулздаг байхгүй. Хороо өргөлж миний сайн сайхны төлөө байдаг шүү дээ. Намайг шийдэхийн төлөө байдаггүй. Миний эсвэл өнгөрсний кармаг яриад тооцоо бодоод байдаггүй шүү дээ. Үргэлжийн мөнх би чин сэтгэлээсээ уучлал чин сэтгэлээсээ өөрийнхөө алдааг хүлэмжээр дахин юм хийхгүй дээ гэдэг шийдвэрийг гаргах үед би өөрийгөө хүлээсээсээ тайлаад тэр хороогийн сайн сайхны урсгалыг саадгүй хүлээж авдаг штеп. Би дахин өөрийгөө босгох чадамжтай, би дахин өөрийгөө мөнгө хийх чадамжтай штеп гэдэг ийм мэдлэг бий үүсэх байхгүй. Мөнгө асуудал биш болчиход байна шүү дээ тий. Тэр мэдлэг бяд бийд үүссэн байгаа цагт танхаа нэг танхаа сэтгэл өсөж авах өгөөж өгчий, хэвүүлж хийчи, явуулж яач. Одоо би Вьетнамын ретритийг саяхан нэг хүн сануулад
чад утсан байсан шүү дээ. Би яг 1.3 тэрбумын ингээд мөнгө хөдөлгөөд 1.3 тэрбумын зардал гаргаад тиг хаасан байгаа. Тэгээ манай багийнхан 4 сард тиг ажилласан байгаа тий. Тэгээ тэр хугацаанд цалингаа дааны нэгээд ямаа санхүүчмэд тий яах вэ гэдээ бүрстэ эхлээ шаналсан гэж байгаа. Яаж энийг ойлгуулж энийг болиулах вэ? Чи нөгөө болорвоо тоож байгаа юм аах үү? Тэгээ би тэнд бол үнэхээр хорвоотой ертөнцтэй их усртэй хамтран бүтээсэн байдаг. Тэнд ямар мэдлэг байсан бэ гэхлээр энэний цаатал би бүх юм нурсанж миний хүмүүс ингээд цалингуу ингээд болох нөхцөл байдал үүсэнж би гараал нэгэн үйлдэл хийхэд тэр мөнгийг цалингаа олж чадсан шүү дээ. Тэ? Би энийг мөнгө хийх чадамжтай хүмүүсийг тэтгэх чадамжтай надад ийм чаддаг гэдэг мэдлэг байгаа. Гэ тэр мэдлэг ингээд гүн суучглаар эрсдэл гаргадаг, зориг гаргадаг. Тэгээ зоригтойгоор энэ хуруутай ингээд тоглолт хийж эхэлдэг, тийм ээ? Өөрийгөө тэлж эхэлдэг. Тэгэхээр та үнэхээр хямралд байгаа бол өөр ширэнд орсон байгаад байгаа бол энийг гоё өөрийгөө ялан дийлэх. Жин утгаараа арга заах биш. Ялан дийлэх, ялалтын түүх, амжилтын түүх болгож хургаж чадвал таны биед сэтгэлгээнд нейробиолог дээр чинь мэдрэлийн тогтолцоо чинь энэ хүн бядтай шүү, чаддаг шүү гэдэг мэдээлэл суун, мэдрэмж суун. Тэр мэдрэмж чинь дараагийн юм чинь тэлтэй чинь бий болгож өгдөг. Тэгэхээр ялалтын сэтгэлгээ нэг талаараа одоо ялагчийн сэтгэлгээ бид нэр төлөвшүүлж байгаа юм да, тийм ээ? Тийм сэтгэлгээтэй хүн хоёрын хооронд мөнөөс хөөцөлтгөө байлдаг. Хурдхан шиг, бушуухан шиг мөрөөдө тоглоомоор их хэмжээний мөнгө одоо хожоод ингээд суучээ гэж боддгоо. Би гоё өөрийгөө хөгжүүлж мөнгө олно. Тэ? Өөрийнхөө үн цэнийг мөнгнөөс салгаад ойлгочих тий. Би яаж өөрийгөө сэтгэлгээгээ дараагийн түвшинд тэлж илүү гоё балиг амьдралыг бүтээх вэ гэж бодно гэхээс яаж мөнгө олох вэ гэж бодох болж эхэлдэг. Үнэхээр сонин. Тэгэх тусам сонирхолтой мөнгө эргэлдээд идэв юм. Ингээд савн бүтэн болчоор ингээд мөнгө улмал ингээд эргэлдээд идэг. Өмнө нь л яаж ч хичээгээд нэмэргүй байсан бол те. Хэзээч ингээд байсан сэтгэлгээ савд хэлээд бүтэн болчихлоор гэл ус ай зөнгөрөө ороод ирэл ажил байдаг зүйл. Агаар ус шиг хэрэглээл болчдөг. Тэмцэх хэрэггүй нэг байдаг зүйл. Хойлоо ямар ч сэдвэр ярьсан яаж хийж байгаа л нөгөө энергийн хууль хорвоо ертөнцтэй хамтран бүтээх тухай орчод ах юм тий. Тэглээ шүү. Тий, яг яалтчгүй тийм ээ. За жоохон газардуулаад хойлоо харъя л да. Таны болормоо коучийн зүгээс харахад бол бүтлгүй болсон ч тий ашиггүй байсан ч би эргээд мөнгө олж чадна гэдэг тийм нэг юм өөртөө итгэх итгэл ч юм уу. За тэгээ тэрийгэ чаддаг чадвар нь ч юм уу тий одоо энэ материалын ертөнцийн за нэг хүн сэтгэл зүйн зөвлөгөө өгчий газарчлан зөвлөгөө авъя гэж очрлол байж юм ч юм уу тий. Нэг тийм гоё итгэл бяд байгаад дээ штэ. Тэр хүн эхлээд энэ энергийн хууль гэдэг юмтай суралцах юм уу? Альсвал нэг чаддаг юмтай болох хэвээр юм уу? Яг ингээ практик дээр харуул таны зүгээс альсвал хорон ертөнцтэй хамтраад бүтээж гээл болчих юм чинь гээд өөрийгөө одоо тэр ур чадвараа хөгжүүлэх тал дээр та ер нь юу гэж хардаг? За бид нар энэ юмыг хар цагаанаар одоо ингээ харж болохгүй тийм. Энийг хийчих юм бол болормагийн энэ юмыг л дагчих юм бол одоо ингээ ур чадвар батар хэрэггүй мэн гэх юм бол бид нар энэ материалын ертөнцийн хуулийг тий аргын энэ хуулийг хөндлөхгүй байх гэсэн үг. Тэр бид нар арга бэлгийн түвшинд өөрийгөө хөгжүүлж яж бод бүтэн болно тийм ээ. Баруун зүүн тархиа хөгжүүлж яж ертөнцийг бүтнээр нь танин тийм ээ. Зүрх тархийг зүрх сэтгэлийг совуулыг эго сэтгэлтэй адилхан хөгжүүлнэ. Эго сэтгэл чинь өөрөө тэлдэг, бүтээдэг энэ материалын ертөнцийн тэлдэг, бүтээдэг хүслийг өдөөдөг одоо хөдөлгөд тусалдаг эго сэтгэл чинь маш чухал зүйл. Тэр эго сэтгэл чинь зөвхөн өөрийн төлөө байхаараа л өөртөө уршигтай, өрөөлд уршигтай, хорвоо ертөнцид уршигтай хийжээд байгаа болохоос биш муу зүйл биш. Суул бол ингээд зүрхээ нэхэд юу ч хийхгүй халаалд өргөл байж байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ хоёрыг нэгтгэж арга газар тэнгэрийг нийлүүл сурах учиртай. Тэгэхээр бид нэр хамгийн эхлээд одоо ингээд манифест хийж гэн мөнгөтэй болмоор байна. ертөнцийн хуулийг дагаад ингээд их усүртэйгээ хамтран бүтээн гэдэг юм бол эхлээд сэтгэлийн төлөвийг өөрчлөх хэрэгтэй. Тэр нь яг хөөхлөөр айцсаар хөдөлдөг биш. Хөдөлгөхөөсөө өмнө тэр амьсгал арай сул, хорвоог арай ууж угаар хардаг, зүрхний цохилч нь арай хэвийн. Тэгээ энэ ядаж сууж байгаа будингийнхаа материалыг мэдрээд тэг хүн рүү тогтож хардаг энэ төлөвийг тасгалжуулах. Энэ нь өдөрт 10 минут 5 минут байж болно.
Олон байхад бүтэн тэгээ ийм өндөр стрессийн төлөвт байгаа хүн нэг цаг бясалгал хийж чадахгүй 30 минутын ч бясалгал хийж чадахгүй 5-10 минутын юмар л өөрийгөө арах цаана тийм ээ янз бүрийн хөдөлгөөнөөр тэгээд хор туршлуудаасаа багасгаж эхлэх хэрэгтэй тийм ээ өөрөөр хэлбэл сэтгэлдээ тасгалжуулах орон зай үүсгэх хэрэгтэй ямар ч орон зай үүсэхгүй уцаа ингэж харж яснаа архиа ингэж ууж яснаа тогломоо ингэж тоглож яснаа дахиад уцаа харж байгаад ингээ унтаж өгөөд өглөө босч ирэнгүүт уцаа дахиж харж ирэнгүүтээ эдэж уух юм ангир ийм брейн байдалтай байдаг шүү дээ. Энийг хэдүүлээ жоохон засар цаа усгээд өөрөөрөө гонож үзээд өөрөөрөө нэг тайвширч үзээ сэтгэлийн төлөвийг нэг хөгжүүлэх хэрэгтэй. Энд өдөрт 5-10 минут зарцуулах тий дасгалжуулалт одоо би заадаг ш тий. Тэгэд энэний дараа үйлдэл хий. Үйлдэл штэ. Үйлдэл донд ур чадвараа сайжруулна. Бүр үнэхээр хамгийн ихний зөвлөл энэ translatable ур чадвар, translatable skill буюу хөрвж болдог, яг одоо борлуулж болдог ур чадвар. Тэрний үеийн видео эдит хийх. Тэ? Тэрний үеийн бичвэр гаргаж тавих, бичих, тэ? Одоо бүр ингэж пост хийж чаддаг баг. Чи яг юу хийж чаддیں۔ Гэдэг юм бол би ч өгөнд одоо ингэж их сургууль ингэж төгссөн хүн юм байгаа биш байхгүй. Чи яг одоо нийгэм тренд болж байгаа хүн болгоны хэрэгцээнд байгаа тэр ур чадварыг сурах. Энэ бол эхний мөнгө олох чадвар мөн үү? Тэгснээс одоо AI-тагаа тэрсэлдээд яаж ашиглаж чадахгүй, AI дээрээ зөв өгдлөөж олж чадахгүй, тэгсэн хэрнээ нэг л хорвоог өөрчлөхөд идэг, энэ хорвоо ертөнц буруу байна гэж зүтгээд идэг тий. Хэл байхгүй, төвлөрч чадхаа ойлцсон, тий. Гар утсаал, ухаас өөрөө мэдэхгүй, тийм биш. Ур чадвараа сайжруулах. Тэр дундаа сургууль төгсгүйгээр шууд хийж чадах тэр ур чадвар нь юу юм гэдгийг магадгүй ихний хэмжээнд сур. Сургуулаа төгсөж явахдаа сур. Тийм ээ сургууль төгсөх бол нэг талаараа сэтгэлгээний өөрчлөлт хийх л нэг юм зүйл байдаг болохоос амьдралд хэрэгтэй ур чадрыг нэг заадаггүй шүү дээ. Олон сэтгэлгээний ур чадвар хүнтэй нийгэмших ур чадвар байдаг тийм. Тэгээд энэ хоёрыг хослуулах хэрэгтэй. Сэтгэлээ барьж аваад би өнөөдөр мөнгө олохын тулд ямар ур чадварыг хөгжүүлэх вэ? Мөнгө олохын тулд хинтээ нийлэх үү? Хүнд яаж харагдах уу? Тэгвэл ямар наймаа хийх үү? Тохиролцоо хийх үү? Хинтээ ямар яриа хийж хин хахуулах уу? Энэ юусоо буруу бодлоод. Яаж амархан аргаар мөнгө олох уу гэдэг байхгүй. Уушлаараа та үн цэнтэй хүн гэдгээ мэдрэхийн тулд үн цэн бүтээлцнэ. Үн цэнтэй хүн гэдгээ мэдрэхийн тулд нэг юм үн цэнтэй effort гэж байгаа тийм нэг юм хичээл сэтгэл одоо нэг юм зориулалт хичээл сэтгэлхээр буруу ойлгож байгаа юм. Ингээ гэж зүтгэн. Зориулалт гаргана. Тэр зориулалт энерги анхаарлыг чинь дагаж би чадж гэн гэдэг мэдрэмж чинь сэтгэлгээ чинь бас дагаад тэлнэ өөр төвшний ухаарлууд орж ирнэ. Үнэхээр яг бол айлын 0 цэвэрлээд үзлээ тий. Гэрээ бүр ингэ тултлан цэвэрлээд үз тий. Хүний хувцсыг эндүүдэд үз ингэ ийм өвлгийн сэтгэлгийг тэгвэл авах дээрээ тавьчаал одоо тэр чинь нэг талаараа өглөг ертөнцийн үйл өглөг штэ. Тэгэхээр би нийгэмд хувь нэмрүүлэх ур чадварт өөрийгөө суралцсан гэдэг бол өглөгт өөрийгөө дасгалжуулж байгаа. Хөдөлмөр зориулалт гаргахгүйгээр буюу өөрөө өөхгүйгээр нэг юм хүлээж авах гээд байна да. Тийм байхгүй шүү. Тэр худлаа манифест гэдэг ингэ суугаад ажиллах байх нь штэ. Тийм ээ. Би өгч чадчихэв үү? Тэ? Тэрч байтугай амьсгалаа дуустал гаргана гэдэг бол ургамал ногоо тэ CO2 нүүрс хүчлэн хийх өвчтдөж байгаа нэг үйлдэл мөн үү. Тэгэхээр амьдрал өглөөдөр эхэлдэг. Тэгээд одоо өрөнд орсон хүн байвал тухайлбал аврагч хайгаад ах хэрэггүй. Би өрөө төлнө гэдэг шийдвэр гаргах. Авсан юм чинь. Ер чинь. нь өрөө төлөх юм бол тийм ээ. Эртхэн шиг төлж чадах юм бол таны сабт бол. Тэр өрний чинь нар цааталт чинь өчнөө олон хүн хүлээгээд муу энергиээс байнгын сүрсгэлэл өдөржин таны тухай муу мухайг бодоод хичээсэн гэсэн хараа зүхэ янз янз юм болж байгаа шүү дээ. Тэрийг таслах хэрэгтэй, саваа битүүлэх хэрэгтэй. Авлага байвал сайхан сэтгэлийн түвшин тавиад явуулчих хэрэгтэй. Чөлөөлөд тийм ээ. Тэгээ саваа битүүлэх хэрэгтэй. Тэгээд ингээд жоохон үлдээл өгөөл яаж үнцэн бүтээлцгүү, яаж хороо сайн саврын бүтээлцгүү гэх нэг юм уур чадрын түвшинд хөдлөөд ирэхэд болдог дөө. Яг хямралд орсон хүмүүс авлагын сэтгэлгээнд л гацсан байдаг. Өөртөө хүмүүсийн бүр тийж яахгүй өдөр 5,000 төгрөг 1,000 төгрөг зүгээр ингээд тарахад яваад. 100 төгрөг чамаг ингээд тараа өг.
Би юу өгч болох уу гэж ингээ бод. Одоо бүрэн хямралд орсон хүн тэгж нэг гэж аахгүй. Манай ээж хэлсэн төв. За сайхан хоол ижлээ одоо аягаа угаачгаа гэдгийгсэн чинь би одоо ганцхан аяга нь л хоол идсэн шүү дээ. Тэрийг л угаана гэсэн. Тэ. Асар өндөр авлагын сэтгэлгээ байгаа. Тэ авах сэтгэлгээ байгаа тийм ээ. Тэгээд үйлчлэл өвлгийн сэтгэлгээгээр л хүн саваад илтгэдэг. Айхтар жишээ шүү. Тэ. Өчигдөрхөн яг нөгөө хоол идчихэд ядаж өөрийнхөө эзэн аягаа угаа гэдэг хүүхдүүдтэй хэлжсэн санаанд орчоод хөөе бас нэрээ эн чи яг тийм сэтгэлгээтэй болгочих үйтэй гээд нэг гинт яг мэдрэмж ороод ирлээ. Яг хүүхэд бол эсэнглугай өсвөрнаас тэр нэг 4-5-аас ахуулаад өсвөрнаас хүртэл яг 7-8 дээр арай 7-8-9 дээр 10 дээр арай гайгүй харин байдаг. Бусад үед бол эго сэтгэл их хөгжиж идэг учраас ээж аваас юу авах вэ гэж бодно. Юу хийх тэр үед нь яг тэ эго сэтгэл хөгжиж байгаа. Гэтэ гэр бүлийн зан үйлээрээ бол барина шүү дээ. Бид нар аягаа удаг шүү дээ. Нийлрээ ингэдэг шүү дээ. Тэ үнцээсээ бол хөгжүүлнэ. Томлсон 20 наснаас хойш те. Ер нь яг 27 наснаас хойш шүү. Яг бол тарих бүтэн болж хөгжсөн 27 наснаас байгаа учраас. Тэрнээс хойш бол та уучлаарай. Өвлгийн сэтгэлгээ төлөвшүүлээ те. Тэг. Ядаж хүнд гараа зөөлөн нэмсгэлчихээ. Юу юуг л мухан хараал ингээл яваад байх вэ те. Өглөө гэдэг чинь маш энгийн зүйлээс эхэлнэ. Тийм байна. Тэгэхээр бид хоёрын энэ хүртэлх ярианаас манай сонсогчд маань магадгүй сэтгэлийн төлөвөө яг өөрийгөө илүү таних за нэг жоохон за би нэг ер нь тэгээд идэм байна да гэд нэг юм таних одоо байдал руу орж байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр таад манаас миний сэтгэлийн төлөв яг ямар байдалтай байгаад байна вэ гэдгийг бас нэг жоохон эргцүүлээд бодоод үзээрэй гэж хэлээд хоёлаа дараагийн нэг жижигхэн сэдв рүү орё тийм үү. За одоо энэ дээр би ч нөгөө нэг хүмүүсээс ирж байгаа чатнууд тэгэл нөгөө хөтөлбөрийн оролцогч нарын комент юмнуудаас л холбож асууад байна л та. Тэгээ энэ нөгөө гэр бүлийн санхүү гэж нэг айгүй адраматас сэдв байх шиг байгаа юм тий. Тэгээ ялангуяа хосын харилцаанд тэр санхүү ч юм бас айгүйх нөлөөлнө тий. За одоо өөрийнхөө олж байгаа мөнгөө яах вэ? Хин нь илүү олж байгаа нь эрх мэдэлтэй байх уу гэл дахиад эргээл нөгөө яалтчгүй л өглөг авлагын сэтгэл рүү л орох гээд ах шиг байна л та. Тэгээ таны зүгээс яг одоо энэ хосуудын санхүүтэй холбоотой асуудал тэр ер нь түгээмэл ямар асуудлууд их байдаг вэ? Тэгээ энэ дээр ер нь ямар хуу байдлаар бас хандвал зүгээр вэ гэдэг асуумаар. Энэ нэг энэ энергийн хууль талаасаа нэг нь ингэж үрдэг, нэг нь илүү хоримтлуулдаг тий. Өөрөлдвөл нэг нь цацдаг, өгдөг. Нөгөөх нь ингээд хураадаг, хоримтлуулдаг нэг ийм төлөвтэй ийм хоёр энерги ингээд их ихтэй нийцчихэд ах шиг байгаа юм тийм ээ. Тэгэхээр гэр бүлийн хоёулаа ингээд одоо хураадаг, хуримтлуулдаг, хуруу ингээд ийм тооцоотой байх юм бол тэр энергийн хууль талаасаа одоо сөрөг. Тэгэхээр дандаа л ингээд маш тооцоотой, өрдгөө, гаргадгөө, өгдгөө тийм ээ. Нэг ийм тэр бол ингээд хямралахгүй. Хямрал тий. Тэгэхээр нөгөө мөнгө нь бид нар янз бүрийн утга өгөөд ингээд бүр янз бүрийн хэлбэржүүлчихэд байгаа болохоос ш амьсгал аваад гаргаж байгаа шиг зүгээр л хэрэглэгдэх хүн. Бид нэр материалын ертөнцийн амьдрахад нэг туслах тий зүгээр л нэг юм одоо бидний амьдрал байх учиртай үндсэн хэрэглээний нэг л зүйл байгаа байхгүй тийм ээ. Гэтэл нэг гэр бүл ингээд нөгөө амьсгал аваад түгжүүлээд тэр хямрнаа та яг тийм хөл. Тэгэхээр нөгөөдг нь яг ингээд гаргадаг хөл гэдэг тийм ээ. За хямрал юунаас эхлээд байна вэ гэхлээр нэг нь хурааж хөндлүүлээ гэхлээр нөгөө нь цацдаг тий. Тэгээ эсвэл мөнгөөрөө эрх мэдэл гэр бүлийнхаа эрх мэдлийг бацах гад байдаг. Үн цэнэ тодорхойлонгуудаа би энэ гэр бүлд мөнгө л олж ивэл үн цэнтэй. Одоо ээжүүд тийм болчиход байгаа штэ. Тэгээд байгаа шүү дээ. Би ч бас тийм л байсан. Одоо хүүхэд гарганаа яхааргүй гэртээ суунаа нөхрөө самаралтай болно айхтар стресстэй бухимддаг яана би морлохгүй мөнгө олчлаа ингээд амьдрал сүрлээ тийм ээ. Тэгэхээр тэр бол нөгөө хүүхэд насны нэг талаараа тарамаа ахгүй юу те. Тэгтээ мэдээж одоо бас төөршүүлж ойлгож болохгүй тийм ээ. Чи хідэн төгрөг олж байгаагаа юу гэж бодоо гэл эмгтээчүүд ч нөө хөөрхий хямрлаа яг тэрнтэйгээ холбож өөрөө ихтгэл үнэмшлэрээ ойлгоод тэгээл ерөөхдөө яг тэр гэртээ сууж авах үедээ ч юм уу нөхрөө зэмлэх ч юм уу өөрөө тэрэндээ ингээл
гэртээ байх үедээ би одоо амар харамсаа зэдэг байхгүй нөө хүүхдээ төрүүлчихэд хүүхдээ л сайхан ингээд нэг 2 3 нас хүртэл нь тайван сайхан бойж болох нь ямар чухал байсныг мэдэхгүй. За хүүхд бол яг хөө ингэсгээд би ажилдаа л хурдан орж мөнгө л олмоор байна гэд нэг яг нэг тийм сэтгэлгээтэй байгаад исэн байдаг. Тийм би ч гэсэн адилхан. Монголын бүтээгдэхүүн юм чинь тэглэв яах вэ? Би бас эхний хүүхдэрээ тийм байсан. Би бүр 4 сартад нь баг ажиллаа. Хүүхд тасрагч ингээд хагас цагаар хослоо. Нэг 4 цаг ажиллаа. 4 цагийн хугацаанд өөрөө ажиллаа хийгээд гисэн байгаа байхгүй. Яагаад тэгэхээр нөхрөөс мөнгөний хамааралтай байна гэдэг бол үнэхээр хэцүү байсан. Тэгэхээр яагаад гэвэл хүний мөнгө аваад байгаа юм шиг. Тэр нь яаж аа гэвэл бүр цаагаараа нөгөө энэгшлийн асуудал байхгүй. Энэгшлийн асуудал буюу нэгэн цагт ингээд би ээж аваас бүрэн хамааралтай ингээд сайхан ингээд үйжсэн чинь айлдаа очиж одоо нөгөө ингээд тэр чинь ингээд хугацаатай нөхцөлтэй байгаад ингээд ирэхгүй болцсон ч юм уу те. Тэгээд ээж аваасаа маш эрт холцсон ч юм уу тэр мөрөнтэй их холбоотой байдаг л та. Тэгээд ингээд суур тромоос тэр байж чадаад ингээд ажил руугаа орсон байдаг те. Тэгтээ энийг бид нийгмээрээ олон хүмүүс ээж байгаа. Тэгтээ одоо сэтгэлгээ өөрчлөгдөд байна шүү дээ. Тэр сэтгэлгээ яаж ийнэ гэхээр би ардаа гэр бүлээ сайхан ингээд хүүхдээ сайхан эрүүл чирэг авч яваад хамтдаа энэ хүүхдийг бүтээг гэд гэр бүлээ ингээд сайхан авч явж байгаа чинь өөрөө миний нөхөр амар амгалан тайван сайхан ажлын бүтэх нөхцөлийг бүрдүүлж байгаа шүү. Тэрч байтугай эмэгтэй хүний энерги тийм ээ. Эрэгтэй хүн савыг хэр том савтай байх вэ гэдгийг шийддэг бол эмэгтэй хүн тэр савнд юу орж ирэх вэ? Сав онгорхой цорхой байх вэ юу гэдгийг шийддэг энерги байдаг. Эсвэргээрээ гэртээ ингээ сайхан гэр хүүхдээ хараад аз жаргалтай байх гэсэн чинь чадахгүй байгаад тавчтаад энэ намайг мөнгө олохгүй болохоор л ингэж тоохгүй байгаад байгаа. Би царай цусаа алдаад байгаа учраас ингээд эрх мэдлгүй гिचлээ гэдэг энэ суур трома энэ суур тромны л өөртөө тэгвэл шүү. Тэгэл ингээл арцалдаал тэмцэлдээд байх юм бол нөхрийн үйлсч бас жоохон бүтэмжин сулраал өөрөө ч ингээл ийм байдалд ордог. Тэгтээ яг энэ эмэгтэй хүн нөгөө ээж гэдэг бол ээж хүний хайр бол нөхцөл болцлого өвлөгийн хайр байдаг. Өөрийгөө умартаж өгдөг хайр байдаг учраас хүүхдээ өсгөн тониулаад гэр бүлтэй анхаарал зарцуулаад явж байгаа үедээ амрах завгүй, чөлөө завгүй үр хүүхдтэй өгөөд гэр бүлдээ өгөөд за би гэртээ байгаа юм чинь за би гэртээ сууж байгаа юм чинь энийг хийчи за ингэчи гэд өөртөө өгөхөө мартаад өөрийгөө аршлан дуртахаа мартаад тэнцвэрээ алдаад хямрахтаа хашгирж байгаа тэр хашгиралд нөхөртөө гарч ирж байгаа тэмцэл бол гарч ирдэг. Тийм ээ? Чи намайг итгэсэнгүү, чи намайг ингэсэнгүү би ийм байдалд орчлоо гэж гарч ирдэг. Тэгэхээр бие эмэгтэй хүн гэр орондоо ингээд сууж байгаа бол маш гоё уцсныхаа хамаарлыг багасгаад өөрийгөө арчлах дуртах дээрээ эхлээд анхаараа. Эхлээд хүүхдийнхээ амруу хоолгүйхээсээ өмнө эхлээд өөрөө 30 минутын өмнө 20 минутын өмнө тайван сууж агаад нэг хооллох боломжийг өөртөө бүрдүүлэх. Үнэхээр хэцүү. Энэ бол хамгийн том сорилт байдаг. Одоо би өглөө бол одоо ингээд подкастын өмнө сууж ингээд өглөө тэгээ нэг банан ичил сууж байна. Яг хоол ээж өгдөө гэсэн нөгөө хоёр маань хөлнөс уралдаал үнсэж тэрж нөгөө дөвлөгээ ингээд усалж хоолох гэж гүйж байгаа л банан идэл гарч ирж байгаа байхгүй тий. Яг банана идсэн бүр ингээд амжилттай багтана миний хувьд тий. Банан ч бас уйг юм байна. Тэгээд бас уйг юм байна. Затгалаа ингээд сайхан суугаад байна тий. Тэгэхээр яг бүр ингээд хоолны хувьд эхлээд өөртөө сайхан өглөө осчоод усаа 5 минут зүгээр цонхоор өнгөөх нэг гаргах тий. Уцаа хоол тавьж аваад орон дээр нэг хэвтэх тийм ээ нэг. За ээж нь шүү дээ. Жохон нэг цаг гаргаад тэгээд ингээд жохон завсар зай авах, нойлоо төвчж жагаад нэг сайхан өөрөө ингээд гадаа нүдчихсэн ч гэсэнтэй за дахаа гэж ингээд те ингээд 4-5-наас өрлөөл нүдээстэй байдаг шүү хаалга нүдээстэй те. Тийм цагуудыг ингээд өөртөө сайхан гаргаад авах юм бол нөхрлөөгөө чарлах нь багасаад нөхрийн чинь ажил бас бүтээд нөхрлөө юм хайраа мэдрэмж төрөөд өөрхийн тийм хайраа мэдрэмж төрөөд эхлэнгүү чи нөгөө нөхөр чинь ингээд нэг айтайхан ингээд ажил бас бүтээд эхэлнэ тийм ээ. Тэр юу ярьж байгаад юу яриад эхэлвэ? Хосын санхүүгийн тухай ярьж тийм. За тэгээ хосын санхүү дээр би ингээ харахад нөхөр ч юм уу эхнэр ч юм уу ийм мөрөөдө тоглоом донтоод олсон мөнгөний нууцаар өрөөд идэг тийм нөхцөл байдал үсэ. Тэгээд тэрийг нь эхнэр нь очиж авардаг тийм нөхцөл байдал байна. Ийм гүн донтолтод автцсан хүн бол за одоо би айл гэр нурааж байгаа биш. Авраад ямар ч нэмэр авахгүй шүү.
гэдгийг хэлмээр байна. Тэр хүн өөрөөрөө ингэж амархан мөнгө олох гэж энэ допаминдо донтож амархан мөнгө олоод ерөөсөө хүмүүс гаргарцгүй байдал ордын байна гэх тэр гаргарцгүй мэдрэмжийг авч өөрөө тэр зовлонгийн үрийг амсах хэрэгтэй байдаг. Өмнөөс нь аварж гүйж болохгүй. Хичнээн чи хайртайч заримдаа хайр хатуу хайр заримдаа шудраг байдаг, хайр заримдаа хатуу байдаг, тийм ээ. Тэгэхээр тэр хүн туйлдтлаа арга цаах механизмаар яваад гэтээ ертөнцийн хуулийг хүндлэхгүй амархан аргаар мөнгө олох гэж яваа допаминд донтоод одоо яг ингэчүүл ингээд мөнгө олд юм ингээ тэр чинь нэг юм богино хугацаанд ялагчийн сэтгэлгээ ялагчийн мэдрэмжийг бий болгочих жоохгүй. Тэгтээ зориулалт гаргаагүй оюун ухаан сэтгэлгээгээ тэлээгүй тэр ялалт бол яжих нь ялалт биш. Төр зүрийн одоо ийм допамины хууралж донтолтой учраас ингээд пал гэдээ ороод байж жааж пал гэд гараа явдаг. Тэр тийм instant gratification гэж байгаа тийм юм бол ерөөсөө л хүнийг донтуулдаг. Тэгээд дараа нь хор уршигтай гар гарцгүй байдалд оруулдаг. Тэгэхээр мөрөөдө тоглоомонд донтоод одоо нэг бүр банкнд ажилладаг банкны тийм кейс байд юм хэлээ шүү дээ. Мөрөөдө тоглоомонд донтоод бүр ингээд өрөнд ороод тэгсэн чинь тэгж мөрөөдө тоглоомд албаар донтуулж өрөнд оруулаад тэгээд дараа нь занал хийлж бүлгэлдэг тийм маф байдаг гэж байгаа байхгүй тий. Албаар донтуулж ялуулж агаад ялагчийн мэдрэмжийг өгч байгаа дараа нь өөрөө ялагдуулаад ихэнхэн хэмжээний өрөнд оруулаад тэрийг нь төлөхгүй бол танай хайртай дотны хүмүүсэж ингэн чамааг ингэн хүүхдэж ингэн гэд ингээд ийм байдалд оруулдаг. Тэгээд тэрнээсээ болоод банкнасаа мөнгө хулгайлаад тэгээ бүр шоронд оронд орох төхөөд тэгээ аав ээж нь тий байр саваа зарж ээж тэр хүүхдийг аварсан тийм түүхэд байдаг. Тэгэхээр заримдаа тийм донтож байгаа хүмүүс гар гарцгүй байдалд ортлоо явах хэрэгтэй байдаг учраас эмэгтэйчүүд нэг тийм аврах хандлагатай байдаг. Хайр заримдаа хатуу байдаг гэд сайхан тултал нь явуулж үзэх хэрэгтэй. Тэгээ ийм хүнтэй амьдраад удацсан хүн чинь яадаг вэ гэхээр эмэгтэй хүн ч өөрөө мөнгө олдог болсон байж байдаг. Хүүхдээ өөрөө бие дагаад харсан байж байдаг. Атайхан уур чадвараа хөгжүүлсэн байж байдаг. Тэр хүнтэй хүнгүү өөрөө амьдрал сурцсан байж байдаг. Тэрийг мэдрэх хэрэгтэй. Үндэ монголоор дөрөн бяттай эмэгтэйчүүд байна. Тэ уур чадвартай байна. Хүүхдээ харахынхаа хажуугаар мөнгө олоод байна. Хилтэй устай байгаад байна. Гялалзаад байна штэ. Тэгэхээр тийм заримдаа ингээд донтолтоор тэр танай гэр бүлийн цагууг унгаж байгаа хүмүүсээ сайхан сэтгэлээ чөлөөлөөд орон зай олгоод төр зур холдож амьдрах юм уу нэг юм санал өгөх хэрэгтэй байдаг. Аврахын төвшөнд яваад ах юм бол тэр удаан ургамжлан тааж туйлдна, гэр бүлчтэнд туйлдна, хэрэлдэн зодолтон тэ дахин травма өсөх нөхцөл байдлууд үүсдэг. Тэгэхээр би бол анхаарлаа тэр хүнээс холдуулаад анхаарлаа би ямар амьдрал бүтээх вэ? Миний өөр хүүхдэд яаж амьдрал сайхан бэ гэдэг тэр төсөөлөл мөрөөдөл дээрээ анхаарлаа төвлөрүүлээд энерги тийш нь цацаагаад тэрийг биежүүлэх дээр анхаараад ирвэл аяараа угаасаа энергиэрээ тэр салдаг. Нэг бол хөрчин тэр юмнасаа гарч болно. Эсвэл одоо энергиэрээ салдаг тийм ээ. Тэгэхээр бид нэр заримдаа тайвж явуулах нь бид нарын бүхнийг аврах албагүй, бүхэн туслах албагүй, бүхнийг инэрч хайрлах албагүй заримдаа хатуу үнэнтэй тулуулах нь бидний амьдралын магадгүй даван тулах ёстой нэг зүйл байдаг шүү гэж хэлмээр байна. За нөгөө талаараа бас энэ дээр нэмэлж өөрх нь нөгөө нөхрүүдэйгээ ярьчаар манай эрэгтэйчүүд бас жоо бидний яац ингээд нэг жоохон ингээд идэм л. Тэгэхээр одоо эрэгтэй эмэгтэй гэлтгүүгээр л одоо ганцхан мөрөөдөө тоглоомны донтолт биш өөр одоо архинд донтох ч юм уу тийм донтолтууд байгаа шүү. Нэр бас хүүс харгалцахгүйгээр л ер нь манайхан анхаараарай л гэж ер нь хэлмээр байна тийм шүү дээ. Хүүс харгалцахгүй яг үнэ. Яг манайх ч эмэгтэйчүүдтэй их ажилтдаг учраас эрэгтэй нөхөр ингээд юм гэсэн тэкээсээ их гарч ирд юм шиг. Эрэгтэй хүмүүс бол нуугаал дараал тэрээс гүрийгэл арга цагаад байдаг. Үнэхээр тийм эрэгтэй хүмүүс айгүй болон мэд те. Их нар нархны хамааралтай одоо донтолтын янз бүрийн донтолтын хамааралтай болцсон. Тэгээд бас тусламж эрэгтэй хүмүүс тусламж авахгүй л байна л да. Авах орчин бас бүрдээг байгаа даа тийм ээ. Эрсдэл нь их өндөр байгаа учраас бас хэцүү байгаа дах шиг байна. Тэгэхээр эрэгтэй хөөс харгалзалгүйс дэмжлэг аваарай тий та энэ нөхцөл байдлыг даван туулах тань арга зам нь байдаг шүү гэж хэлмээр байна. Тэгээ эрэгтэй хүмүүс маань хөөрхий тэгээд нэг бодлын өргөдмөрч юм шиг байгаад иддэг штэ. Тэгэхээр одоо нөгөө эн чин донтолтын тухай яриад цаана
Сэтгэлээр унан, сэтгэл унснаас хамаарад мөнгөтэй холбоотой одоо буруу худалдаа авалтууд хийдэг ч юм уу те ингээл нөлөөлж байгаа шүү дээ мөнгө санхүүд нь шүүд. Хайр одоо гэр бүлийн санхүүдээр нэг юм гэр бүлийн хайр татан дулаан байдал илүү ингээд мэдрэгдээд эхлвэл дагаад санхүү бас тогтворчод эхэлдэг тал бай. Ингээд хоёр тал аль аль нь өөрийгөө тайлгаруулах чадамжгүй байх юм бол хоёр тал аль аль нь мөнгө их үрдэг байна. Тэр нь донтолтоор тайлгаруулдаг юм уу? Арга зах механизмуудаар арих удаг тэр чинь донтолт чинь арга зах механизм гэдэг тайвширч чадахгүй болохоор төр тайлгаруулах хайхтаа гардаг шуудаг арих удаг янз бүрийн донтолтуудад автдаг их хэмжээний хоол иддэг үрдэг саллаа гэж хүүхдээ аваад яваад одоо үүлгэнтэй ингээ аялал хийгээ яваад өгдөг эсвэл саллаа гэд гинт яваад өгдөг мөгдөг. Тэр ерөөсөл хусын харилцаан дээр өөрийгөө эхлээд нэг тус тусдаа өөрийгөө тайлгаруулах чадамжтай болох. Тэр нь одоо сэтгэлийн төлөө өөрчлөлт сурах. Амьсгалаа ортоор гаргаж сурах. Тийм ээ? Сэтгэлээ тасгалжуул сэтгэл хөдлөлөө удирдах чадамж. Энэ бүхний яар сэтгэл хөдлөлөө удирдах чадамж байгаа даа байхгүй тийм нэг адилхан. Хэрвээ өөртөөгөө ажиллаад тэгж чадах юм бол ядаж нэг нь өөрийгөө тайлгаруулж чадах юм бол тэнд давчтаад галзуураад ингэж байгааг нь хараад ядаж ингээ гараас нь бариад за ханаа яасан гинэ за гэдэг ингээ зөөлөн хараад за хойлоо за төр байж байгаа хойлоо жоох ярилцдаг тий хөөхөн ингэсэн байгаа хгүй манай нэг орчлогч ярьж ирсэн ингээ насаараа хууль юугаар ингээ явсан нэлийн юм аргын ухааны хүн тий өндөр боловсралтай ийм эрхтэй хүн байгаа хгүй тий тэгээ манад ингээд суралцаж яваад ихэр нөхөр хоёр л хаяа үзэлцдэг байм шиг байгаа. Тэгтээ нэг айхтар үзэлцээд үрстэй. Салах малах дээрээ тулах гал баргалстай нэр амьдралдаа байсан тэр өндөр юм тесрэлт ингээд харилцааны тесрэлт болоод яг ингээд авалцаал өстө дараагийн төвшөнд гарах гэжсэн чинь гинтл ихнэрээ тэрээд авсан гэж байна. Амьдралдаа би хэрэлдэж байхдаа ихнэрээ тэрвч үзээгүй. Хурцтаал хойлоо хурцтмал байдалд ороод нэг тиймэрхүү юм болдог. Би ихнэрээ тэрэл ингээл авсан чинь ихнэр минь уйлаад хойлоо хасгараал. Ямар хөөрхий. Тэр хэрүүл биш хайр олж хуурсан дараа хайр минь би тойрын дундаа ихтгэлзэл хайр дараагийн төвшөнд очсон. Тэлэлт хийсэн. Тийм тэлэлт хийсэн тий. Тэгэхээр хосын харилцаан дээр санхүү яригдахын өмнө нэг нэгний тайлгаруулах, нэг нь энэ хайрын урсгал, оршихуун хайрын урсгал, өр зөвлөн байдал, энэрнгүүн сэтгэлийг өөртөө төлөвшүүлэх нэг юм жоохон тасгалжуулчих бол их зүгээр. Тэгэх юм бол нэг нэгний тайлгаруулад эрсдэлтэй зан үйл хийх нь арай багасаад хоорондын бас ихтгэлзэл чинь гайгүй болоод тэгээд санхүүгийн асуудлаа ярихад юугүй давчтаад орлоод хашгираад байдаг нь эсвэл хаалгаас аваад гараа явчихдаг нь багасаад амьсгалаа гаргаж байгаа санхүүгийн асуудалтайгаа нүүр тулж эхэлж байна. Тэгээд нөгөө тайлгарл гаргаа олцсон сэтгэлээ тасгалжуулж байгаа хүн чинь зөв цагт нь зөв үед нь нөхөртөөгөө их нэртэйгээ тэр яриаг хэцүү сэдвийг санхүүж хамгийн хэцүү сэдвүүдийн нэг тийм эмзэг сэдвийг ярих нөхцөлийг бүрдүүлнэ. Тэгээд эмзэг сэдв ярьсан чинь хэцүүдээд ирэх юм бол хизээ ухрах вэ гэдгийг бас мэдээд эхэлнэ. За хойлоо энэ хүргээд яриагаа дуусгая. Хойлоо сайхан нэг цай оолё гэдэг гадуур алхаадах. За хойлоо дараа нь яриё гэд. Цогсоочжилж авахгүй. Цогсохгүй хөргөжлүүлээл давччаад ахт нь улам өргөжлүүлж байгаа л хурцтмал байдалд ороод тэгэл чи хизэж санхүүтэйгээ нүүр тулдгоо чи өстэй юм гэл. Тэгэл танаа тал манаа тал чи илүү хөлтал гэдэг ингээл яваад өгч ш тэ. Тийм. Тэгэхээр ер нь тайлгаар сурах энэ зөөлөн урсгалыг оруулаад ирвэл санхүүжинж бүтэн болоо тайлгараад ирнэ. Сайхан хоорондоо татан дулаан үнэн яриа өрнүүлж чадсан бол тэр санхүүгийн сэдв ярина. Тийм ээ. Тэгээд хэцүү тэр эмзэг сэдвүүдийг яриад ирэхин цагт үнэндээ нүүр тулаад тэрийг шийдээд эхлэн доктортой болоод эхэлнэ. Тийм байна. Тэгэхээр санхүүгийнхаа талаар гоё нээлттэй яг нэг сайхан ярилцаж чаддаг хосууд болвол бас яг цаад тэр өөрөө өөртөөгөө ажиллах, өөрийгөө тайлгаруулах, ойлгох гэл нэг сэтгэл зүйн асуудлуудаа шийдээд явж байгаа хүмүүс байж тарах гэж тий. Тэгэхээр баг энийгээр шимжиж болох юм шүү. Тийм шүү дээ. Эхнэр нөхөртөөгөө санхүүгийн асуудлаа нээлттэй сайн ярьж чаддаг уу гэд тий. Санхүүч нь ерөөсөө таны
одоо мөнгө гэдэг бол стрессийн төлөв одоо мөнгөтэй эрүүл харилцаатай биш байгаа цагт таны дотор допамин ялгаруулна, кортизол стрессийн гормон ялгаруулна, сэтгэл готролд оруулах үс мэдрэмж төрүүлдэг. Одоо мэдрэмжгүй болгож яадаг эндорфин. За мартчихлаа. Маш хүнд гормонуудыг ялгаруулна. Эрүүл харилцаатай болохын цагт хийж бүтээж тойрвдаг тийм сайхан боломж биштэй гэдэг тийм юуг ялгаруулна. Аз жаргалын гормоныг ялгаруулна. Таашаалыг илүү удаан хугацаанд ийм юмнаас таашаал авч чаддаг болно гэх тээ. Амьдрал сайхан төлөврөөгөө л ер нь ойртох нь шүү дээ. Хэрэглээний төвшин зөв хэрэгэл зурх нь шүү дээ. Тийм байна. За энэ хосуудын санхүүтэй холбоотой асуудлыг хоёулаа маш том сэдв мөртлөө ерөнхийд нь базаад аягүй гоё ярьчлаа гэж бодож байна. Тэгээд оролцогчд маань, сонсогчд маань бас энийг сайн бодоорой тий санхүүгийн асуудал дээр хостойгоо ямар харилцаатай байна вэ гэдгээр бас та бас чухал асуултынхаа хариултыг олж болох нэ гэж. За хоёулаа нэгэнтээ манай оролцогчдын бараг 80% эмэгтэйчүүд байд юм чинь энэ сэдвийн тухай нэг жоохон яриа тэгээ подкастаа дуусгая. За эмэгтэйчүүд за талаасаа ч одоо маркетингууд те нөгөө бүтээгдэхүүн үйлчилгээ борлуулах гэж байгаа бизнесүүд эмэгтэйчүүд рүү чиглэж ер нь л дийлэнх нь маркетинг гэдэг штеп. Одоо ерөөхдөө гэр бүлийн нөгөө санхүүгийн шийдвэрүүдийг эмэгтэйчүүд ялангуяа өдөр тутмын хэрэглэе гэж юм эмэгтэйчүүд их гаргадаг. Тэгэхээр таны зүгээс энэ эмэгтэйчүүдийн худалдан авалтын сэтгэл зүй талаар нэг жоохон ярих юм бол ямар ялгаатай гэдгийг те эмэгтэйчүүдийн заримдаа ингээл өөртөө юм авахгүй ирнээл бусад хүмүүст айгүйх аваад өөртөө юм аваххээр харамлаад идэх ч юм уу. За гих мэдчихлээ яг эмэгтэйчүүдийг онцлоод мөнгөтэй холбоотой сэтгэл зүг яриул. Тий. Эмэгтэй хүн чинь нөгөө илүү их аврах хайрах инэрлэх сэтгэлгээ бусдын төлөө гэх нь их өндөр байх нь их байдаг. Дийлэнхтэй гэхдээ бүгд тийм биш тийм ээ. Тэр утгаараа бусдад зориулаад сурцсан өөртөө өгч чаддгүй байдаг. Энэ тэнцвэр алдагдсан нь яаж илэрдэг гэж үнэхээр сонирхолтой. Энергийн хөл талаасаа хэрвээ та өөртөө өгч чадахгүйгээр одоо хууль байх нь ертөнцийн хууль бол өөрт өрөөлд байгальд ээлтэй тэнцвэртэй өгдөг байх тийм ээ. Өөртөө өгөхгүйгээр бусад өгж байгаа тохиолдолд өгдөг эмэгтэй хүнийг тийм авлага нарциссист хандлагатай хүмүүс хүрээлж эхэлдэг. Өвгөө тагтал өгөхгүй байх л гэдэг. Хайрлаад тагтал хайрлахгүй байх л гэдэг. Зориулаад тагтал зориулахгүй байх чи өстө болохгүй байх л гэдэг. Дандаа юм нэгчээдэг тийм авах сэтгэлгээтэй хүмүүс хүрээлж эхэлдэг. Энэ юу сүн тохиоваа гэхэлэр чи өөртөө өгөхөө мартацсан байх шүү. Чи өөрийгөө мартсан байх шүү гэдэг тохио шүү. Энэ хэв дарцыг таслая гэвэл өөртөө өгч эхлэх. Тэгээ өөртөө өгөхдөө эрүүл зөв өгүүлгийг өгч эхлэх тийм ээ. Хамгийн сайхан өглөг бол өөртөө зөөлөн хүрээд ингээд тийм өөртөө ингээд зөөлөн хүрээд амьсгалаа уртаар гаргаад нэг гой чанартай цагийг бэлэглээ. Өөрлөгөө нэг зөөлөн инээмсэглээ. Чи хамгийн санаараа хичээж байгаа шүү. Тэгээ чи байгаараа үн цэнтэй нэгэн шүү. Гэт нэг өөртөө зөөлөн хүрчдэг өгчдөг баг. Заримдаа манай эмэгтэйчүүд өөртөө ч зөөлөн хүрч чадаагүй насыг барчих гад байдаг шүү, тий? Тэгээ өөрлөгөө зөөлөн нэмсгэлнэ гэж яад гэд ингээд гайхдаг тий. Би ч бас эхлээд гайхтал байсан. Тэгээ энийг тасалжуулбал болдог зүйл өөртөө өөр зөөлөн өгч хандаж эхлүүл сайхан тэнцвэртэй өглөг болоод тэгээд ийм тэнцвэртэй танд бас өгдөг юм хүмүүс хүрээлж эхэлдэг. Өөртөө зөөлөн хандахын хэрээр танд зөөлөн сайхан дулаан ханддаг хүмүүс хүрээлж эхэлдэг. Үнэхээр сонирхолтой энергийн хууль тий. Тэгэхээр өөртөө өгөхдөө цаг хугацааны хувьд жишээлбэл ээж хүн өөртөө өгөхдөө бас ингэж гимшдэг. Яна одоо хүүхдүүд чанартай өглөг өгөөд ирэхин цагт хүүхдүүд чинь энийгээ тогтнодаа тэгдэг шүү. Хүүхдүүд их цагийг зарцуулах албагүй. Бага цагтаа яг чанартай цагийг зарцуулж чадвал хүүхд туслагдчихдаг. Нэгэн хором хитгэн хормын бүр юм яг одоо цагтаа өгөөд хамтдаа тайлгарж байгаа тэр цаг хугацаа өдөржин хамт байгаад стресстэй ингээд дата гэж харьцсан цаг хугацааг орлохгүй. Одоо цаг хугацаанаас хавгүй үнцэнтэй цаг хугацаа байдаг. За тэгэхээр өөртөө гэмшилгүй өгөхөд анхаараарай тийм ээ. За яг хөө эмэгтэй хүн энэ сурчлагаа энэ юунаас болоод юм уу
их тийм зөв өөртөө өгөхгүй нэг тийм төр зүрийн арга цаах өглөг их өөртөө өгөөд идэм үү. Яг л сурчлагаа марктан ингээл харна утсаар дөрөв эмхтэй хүн энийг л авахгүй болж юм зэ нэг энийг авч чи ялдам сайхан бол энийг л авч чи нөхөрчин чам руу хараад чамтай сайхан харилцсан чамайг болзоонд урин мөрн те одоо юу гэдгийг ингээд ийм хуурамч мэдээлэлүүд яваад байгаа байхгүй те энэ бол яг ингэдэг энэ хурамч мэдээлэлд автаад худалдан авалт хийж чад тэгсэн чинь нэмэргүй юм байна штэ гэдгийг ойлгоод өвлөвөл хандах хэрэгтэй болдог тал бий. Тэгэхээр өөрийнхөө анхаарал ухамсараараа цаг хугацаагаараа зөөлөн дулаан хандлагаараа эмэгтэй хүн өөрийгөө услахад тэнхрүүлэхэд нөхөр сонирхолтой нь яг дагаад өгч эхэлдэг. Тэнд гой ганган хувцас тэр дотор хувцсын зэнзөө заавал байх албагүй. Хаяа байж болно шүү дээ. Ягаад байж болохгүй шүү дээ. Хаяа байж болно. Гэхдээ дандаа тийм тэх гэж зовлон мэдтэй. Тэ нэг дандаа гоё авах нь гэдэг чинь зовлонтой авах. Гоё байж би хайрлах юм байна гэдэг. Тийм программыг энэ маркетингууд өгөөд байна тийм ээ. Заримдаа тэр мэдээллийг би бол ингээд устгадаг. Буюу ингээд чи энэ чиний үн цэнийг тодорхойлно гэх юм бол би шууд эсэргүүцээд ингээд устгадаг. Ийм л хэвэл гоё эмхтэй гэж аяг явдаг. Уучлаарай гэж хэлдэг. Гэтэ эмхтэй хүн гой сайхан юмыг хэрэглэх үн цагаан чанартай юм хэрэглэх, эрүүл юм хэрэглэх тийм ээ. Үр хөвгтөө эрүүл юм өвч өгнө гэдэг бол зөв зүйл. Тэрний тулд мөнгө зардал гаргаж байгаа тийм ээ. Тэрийгэ хөрөнгө оруулалт гэж үзэж тийм ээ. Энэ миний ирээдүйдээ хүүхдэд оруулж байгаа хөрөнгө оруулалт юм шүү гэж үзэж сайхан зөв сэтгэлээр тэр худалдан авалтыг хийж худалдан авч байгаа худалдагчаа хүртэл өрөөж ийм сайхан зүйлийг зардагт баярлалаа тийм ээ. Тийштэй байж болно штэ гэж ингээд тэр яанаас ингээ гараа явлаа хайран мөнгө үрчлээ гэхээсээ илүүгээр ийм сайхан хөрөнгө оруулалт хийж байгаа гэдэг сэтгэлгээгээр худалдан авалтыг хийвэл их зүгээр. Дээрээс нь сэтгэлгээгээ тэлээд буюу яана мөнгө дуслаа энийг авч чадахгүй тэрийг авч чадахгүй гэж хэлхийн оронд бүр үгээр те. Үе одоохондоо энэ надад яг одоо ингээд авахгүй байж болно. Надад байж болно шүү дээ. Би яагаад ийм сайхан эрүүл хоол хүнсийг ийм сайхан чанартай хувцас нарыг те одоо ийм сайхан орчин надад яагаад байж болохгүй гэж байж болно. Энийг даах миний сэтгэлгээ савд бэлэн үү? Арай бэлэн биш байж болно. Гэснээс энэ үнэтэй шүү, энийг авч чадахгүй шүү, энэ чам тэр үнэтэй гэж хэлхийн оронд би одоо энэ үн цэнтэй зүйл байна. Ийм үн цэнтэй сайхан зүйлээ чи үн цэн бүтээж аваад хүлээгээд авчиа. Үн цэнтэйгээр сайхан саваад иж аваад хүлээгээд авчиа гэд ингээд өөртөө хэлж мэлээд өгөө засаа те хүүхдүүдийнхээ орж гисэндээ үнтэй дими ийм үнтэй юм авах юм. Сайхан эрүүл зөв сонголт гэж шүү миний охин те. Хойлоо энэ удаадаа болчих. Тэгээ хойлоо бэлэн боломжтой болохоор ингээд худалдаж авъя гэх те. Тийм шүү. Манайхаа анхаараарай. Надад ч гэсэн энэ үг аяг их гардаг байсан байхгүй. Одоо нөгөө хүмүүс маань ийм үнэтэй сургалтанд яаж суудیں۔ Би тэтгэврийн хүн, би тэднэн хүүхэдтэй хүн ч гэдэг юм нөгөө өөрийгөө тодорхойлж байгаа тодорхойлолт нь одоо нэг яг нэг өөрөөрөө биш ямар нэг юмтай ингээ холбоотой байдаг шүү дээ. Манай нөгөө оролцогч хэлчихсэн. Би өмнө нь өөрийгөө олвол би ингээд нөгөө асрамжийн мөнгөөр амьдардаг, өргөдөлгөөсөн хүүхэдтэй түрээсийн байранд амьдардаг гэж ингэж тодорхойлдог байсан. Тэгээ өөртөөгөө ажиллаад нэрэл өөртөөгөө ажиллаад ирэхийн цагт би бизнес эрхэлдэг юм байна гэдгийг ойлгосон. Одоо нөгөө онлайн дэлгүүр ажиллаулдаг, гой бүтээгдэхүүнүүд зардаг тий. Би чи ямар мундаг эмэгтэй вэ? Энд чи ингээд хүүгээ аваад явж байгаа юм мундаг эмэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Энтэр гээд ингээд өөрийгөө хэн бэ гэдэг тэр тодорхойлолтууд нь шууд өөрчлөгдөөд тэр нь эргээд мөнгө санхүүтэй ч гэсэн шууд ингээд холбогдоод ирдэг. Гой жишээнүүд гардаг тий. Манай хөтөч нэг хэлдэг штэ. Энэ өөрийнхөө сэтгэл зүйдээ, эрүүл мэндээ энэ дотроо өөртөө хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулалт бол үргэлж өгөөж нь өндөр байдаг хөрөнгө оруулалтаа гэдэг тий. Тэрнтэй адилхан эхний сургалтын төлбөр үнэтэй санагддаг. Энэ яагаад үнэгүй гэдэг. Яг бол цаа талын үн цэнийг мэдрэхгүй байгаа учраас тий. Тэр сургалтын төлбөрийг төлөнгүүтээ үн цэн бүтээчингүүтээ хүмүүс надад ретритед явааш тэр юунд ч яваад хэлдэг өгнүүд байдаг гэхэлэр багшаа энэ өстө үнэлэгдэшгүй зүйл юм байна шүү. Үгээр хэлхийн аргагүй мэдрэмж сэтгэлгээний тэлэлт байд юм байна. Би энийг үнэтэй гэж бодсонгүй. Яг энэ яг мөнгөнд таарсан зүйл байна. Бараг мөнгөнд багтж гин гэт ингээд тэврээд үнсээд ингээд талархаад явдаг тий. Би ч гэсэн багш нарынхаа анги хичээлийг аваад ингээд янз бүрийн ингээд үнэтэй хөрөнгө оруулалт хийхдээ
тэр хүнийг өрөөж байгаа хөрөнгө оруулалт гэж боддог. Өөрөө би бас юу гэж боддог гэхээр энэ мөнгөний хэрээр энэ хүнээр дамжуулан миний сэтгэлгээд хэлэндээ. Ийм сайхан багшийн сэтгэлгээгээр дамжуулан миний сэтгэлгээд хэлнэ, миний савд хэлнэ. Ингээ өрөөгөө төлдөг тий. Тэгэхээр гоё. За хоёлаа ерөнхийдөө подкастынхаа төгсгөл хэсэг рүү оръё гэж бодож байна. Тэгээд яг сонсогчдод маань зориулаад яг энэ мөнгө санхүүтэй холбоотой асуудал байгаад байгаа бол тийм ээ. Та яг эндээс эхлээд нэг өөртөө ажиллаад үзээрэй гэвэл юу гэж хэлмээр байна? Маш энгийн алхам юу гэж болох вэ? Маш энгийн алхам манай нэг өнөө сургалт, үн төлбөргүй сургалтууд байгаа ш тийм ээ. 3 өдрийн дотор нь хөөрхөн дасгалуудтай, янз бүрийн бичлэгүүтэй байж байдаг. 3 өдрийн үн төлбөргүй сургалтыг сонирхоорой. Тэгээд шинжлэх ухааны төвшөнд бас ингэж нээж болох юм байна. За подкастуудаа сонсоод оюун санаагаа бэлтгээрэй. Учир нь хүн оюун санаанд энэ өөр зүйл юм байж болох юм байна шүү гэдэг ийм бодлыг оруулж ирж гэрэл асчиж тэр дотоод аяллыг хийж эхэлдэг учраас эхлээд судал, ном унш, мэдэр тэр подкастыг хий. Гэтэ энэ бол зүгээр хаалганы цаана хаалган дээр ирэх тэмтэрч үзэж байгаа хаалган дээр ирж байгаа нэг алхам байдаг. Хаалган дээр ирэх чинь энэ тусалдаг. Хаалгыг нэгээд ороод аялал хийх бол шал ондоо аялал байдаг. Тэрийг нэг удаа үзчих хэрэгтэй. Тэгээд нэг удаа үзчих зориулаад олон нийтэд зориулаад одоо бүр 279 мянган төгрөгийн үнэтэй тий одоо миний self love challenge-уур 50 мянган төгрөгийн үнэтэй гэсэн санагдаж байна тий. Ингээд бүр бага төлбөртөөр ингээд хүн нэг өдрийнхөө тий өргөө зардлаа жоохон хэмнээд ингээ ороод ирчих боломжтойгоор тэг төлбөртэй төлбөргүй янз бүрийн зүйлсүүд ингээ хийж байгаа. Тэгтээ яг хүн өөрөө 200 мянган төгрөгч байна гэж жоохон ингээ хөрөнгө оруулчихлаар тэнд өөрөө анхаарлаа цагаа зарцуулдаг. Тэр анхаарал цагийг чинь зарцуулаад та тэр өөрийг юмыг юм болгож авдаг. Учир нь та өөрийнхөө бодол сэтгэлгээрээ оролцсноор тэрийг бүтээж байгаа. Тэ? Бүтээж байгаа байхгүй тий. Тэгэхээр зориултыг авахын тулд төлбөр байдаг та ер нь бол. Тэгэхээр өөрийгөө нэг нээгээд үзээрэй. Та одоо байгаагаасаа ч илүү их чадамжтай шүү. Тэгэхээр манай байгууллагын урай бол хязгаараа тэл тий. Сэтгэлгээний хязгаараа тэл, бодлын хязгаараа тэл, мэдрэмжийн хязгаараа тэл. Мэдрэмж бол хязгааргүй их таашаалын аялал байдаг шүү. Тэр их таашаалыг хүртсэн хүн материалын ертөнцийн таашаалын хүлээсэнд бас автдаггүй. Бүр дургуйж яах вэ? Сонирн биш болж эхэлдэг. Тийм материалын ертөнц өөр нэг байдаг хэрэглээ болж эхэлдэг. Тэгэхээр мэдрэмжийн таашаалын бас хязгаараа бас тэлээрээ манай бүх сургуульд аяллууд тэрэнд бас зориулагдсан байдаг шүү гэж хэлмээр байна. За танд маш их баярлалаа. Тэгээд яг одоогоор бол та бүхэн маань яг одоо ямар сургалт хөтөлбөр байна гэд хэрвээ сонирхож байгаа юм бол манай коучийн маань хэлсэн баялагын дэлгүүрээ хатга гэд саваа тэл гэдэг өрөөтэй айгүй гоё өрөөтэй тий хорвоо ертөнцөөс хүлээж авах саваа тэл гэдэг том утгаараа бол тийм гоё хөтөлбөр яг одоо эсэлтээ авч байгаа. Тэгээд энэ хөтөлбөрт бол маш энгийн зөвхөн мөнгөний тухай баяжих арга марга ерөөсөө заахгүй яг бит хоёрын өнөөдрийн ярьж байгаа тэр сэтгэлийн төлөвтэй сэтгэл зүй талаасаа за тэ өөрийгөө хэрхэн яаж дасгалжуулах уу гэдэг дээр төвлөрсөн. Богино жижиг манай коучийн маань боловсруулсан тэр дасгалуудтай онлайн төвшөнд бас тайлбартай хүчтэй дэмжлэгтэй юм гоё хөтөлбөр байгаа шүү. Тэгээд бүгдээрээ сонирхвол энэ яг зүв байна гэдэг нэг дотоод дуудлага байдаг штеп. Миний сонсохыг хүсэжсэн зүйл мөн байна. Яг л энд нэг юм байгаа гэдэг мэдрэмж танд төржээвэл бас дэлгэрэнгүй мэдээллийг энэ доор байгаа холбоосууд дээр дараад аваарай. Тэгээд бидэнтэй хамт байгаарай гэж хэлмээр байна. За танд төсөөлт нь хэлэх үг байна. Төсөөлт нь хэлэх үл үг хязгаараа тэл тийм ээ. Та боцсноосоо ч илүү их чадамжтай. Боцсноосоо ч илүү амьдрал боцсноо бидний төсөөлснөөс ч илүү боцсноос ч илүү баялаг дүүрэн бид нар үнэхээр тэгж чадвал илүү сайхан Монголыг илүү сайхан ирээдүг бүтээнэ. Хязгаараа тэлээрэй л гэж хэлье. За тэгээд бид хоёрын подкастыг хамтдаа сонссон та нартай маш их баярлалаа. Тэгээд дараагийн подкастуудаараа уулзцгаая. Тэгээд түр баяртай. Баяртай.